Орон мэнд үзэгчдээ энэ бол 2 дугаар суваг цензүргүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн Нэмдорж хүрэлцэн ирээд байна. Танд орон мэнд хүргэе. Орон мэнд. За та таны танилцуулгыг явуулсны дараа ярилцлаганд орё ойл. За 2 дугаар суугийг сонго үзэж байгаа та бүхэнд баярлалаа. Би таныг их удаан хугацаагаар цензүргүй ярианд дүрлээ 4 сараас хойш. Та ч нэлээд захаллаа. Тэгэд өнөөдөр энд чи хүрэлцэн ирсэн танд талархаж байна. Аа тэгэ таныг яагаад гинц цензүргүй ярианд орох болчих вэ гэх хүмүүсийг сонирхоод байна л да. Би ч одоо хэвлэлийнхнээс зүгтгэж ажилта 2 3 сар болж байна л да. Нэг үгийн сонсчих гэж бодд юм шиг байна. Тэгэхэд өнөөдөр нэг үг дуурах цаг болсон юм болов уу гэж бодоод хэллээ дээ. Тэгэд бас хамгийн удаан гуйсан би юу гэж магадгүй тий? Тийм баха. За өнөөдөр болсон улс төрийн үйл явдлаас танаа намын мэдэгдэл их анхаарал татж байна л да. Арчилсан намаас ерөнхий сайдад нэр дэвшүүлсэн сайхан бэлгийг дэмжиж ажиллахгүй гэдгээ танаа нам мэдэгдэл. Яагаад ийм шийдвэрт хүрчихв? Өчигдөр гэхэд нэр дэвшигч сайхан бэлэг их хурлын дарга зэн их бол тэрийг танаа бүлэг бараг 6 цаг саатулж байцаасан сурагтай байсан. Тэнд ярилцаад ойлголцож болсонгүй юу? Өөр байцаалт ч явагдаг юм л да. Зүгээр л нэр дэвшигчийн үед асуултаа сууж хариулт авсан юм. Тэр бол бүлэгтэр болсон асуудал. Засгийн газрын ерөнхий сайдыг томлох асуудал бол улс төрийн асуудал байдаг. Улс төрийн асуудлаар бол бүлэг биш. Намын удирдах зөвлөл гол шийдвэр гаргадаг. Тэгээд удирдах зөвлөл дээр бүлгийн хурлын дараа орой оролдож хагаад нэг зарчим ирсэн. Энэ бол муу ажилласан гэдэг үнэлгээгээр огцорч байгаа засгийн газраа. Танаа намын санал юугаар асуудлаар тийм үү? Манаа намын саналч байсан бусад гүшүүд ч гар зурсан, гар үсэг зурсан шүү дээ. Тэгээ огцорлох үед нь бол эрх баригч бүлгээс 8 хүн гар үсэг зураад 7 хүн оргон зогтчихсан шүү дээ. Нийт дүнгээр 15. Тэгсэн. Тэр чиний хурлын гишүүдийн дийлэн колонк нь энэ засгийн газар 2 жил муу ажиллаа гэсэн үнэлгээ. Ийм ерөнхий дүн байсан учраас ажиллаа муу хийсэн засгийн газрын гишүүдээс ерөнхий сайд болно. Сайдад дахин товлогдох асуудал байж болохгүй. Хувилцсан хувьдчдэр, ёс зүйн хувьдчдэр гэдэг байр суурин дээр удирдах зөвлөлдөр тогтоод тэгээд сайхан бэлгийг ерөнхий сайдад томилхт нь дэмжихгүй гэдэг юм шийдвэр гаргасан. Энэ засгийн газар бүр эрхийн хугацаанд эдийн засгийн байдал бол би жилийн өмнө ирсэн. Нэг жилийн дотор дажин болоод өнгөрсөн юм шиг аюултай нөхцөл байдал улс орныг оруулсан. Мөнгө их байсан. Батуулдын засгийн газар чинь 12 онд нэг 3.5 тэрлэн төгрөгтэй. Төсөө батуулдаг байсан засгийн газар шүү дээ. Алт уугийн засгийн газрын анхны жилийн 13 оны төсөв 7 тэрлэн төгрөг шүү дээ. Хоёр дахин нэг төсөв гэсэн. Дээрээс нь Монгол банкны 3 тэрлэн төгрөг хууль бус тэгээд улс төрийн зорилготой өн докторж болох юм. Чингис хаандын 1.5 тэрбум доллар Хөвгдийн банкнд байсан 7800 тэрбум төгрөг гэж ярих юм бол зөвхөн хөрөнгө оруулалтын чиглэлээр энэ чинь 7 тэрбум төгрөг эргэлдсэн засаг шүү дээ 13 онд. Ийм байж байхад улсын эдийн засгийн байдал уран гараа харин унсан шүү дээ. Ганцхан жилийн дотор гадаадын хөрөнгө оруулалт 50% буурч ерөнхийдөө бол урган зугтах ажиллагаа явагдсан шүү дээ. Ийм юмнууд бас учраас энэ засгийн газрыг муу ажилласан гэж хэлэхээс өөр арга байхгүй.
цалин тэтгэр бараг нэмээгүй. Ийм их мөнгө зарж байгаа тала. Тэр мөнгө хайшаа орсон ба. Яа зэнзээл юмнууд ярд юм штт. Энэ мөнгөний учир бол цаашдаа наривчлах юмнууд зөндөө байгаа. Зөндөө байгаа. Шинэ засгийн газар гарч ирж байгаа нөх учрыг олох хэрэгтэй. Жишээ нь би хуулийн сайдын үед хамгийн сүүлд чи миний төсвийн багц чи нэг 200-аад тэрэм төгрөг байсан шүү дээ. Одоо 370 400 хүрч явж шүү дээ. Хоёр дахин нэг төсөв. Орондоо баг нэмээгүй. Баригдаж байгаа барилга байш миний кас хэд дахин баг. Хөрөнгөөр бол 13-аас ер нь зогссон шүү дээ манай салбарт. Гэл ярих юм бол ийм их мөнгө зарчихад эдийн засгийг ийм байдалд хүргэж яана гэдэг чинь засгийн газар муу ажиллаж удирдах өргөө гүйцэтгэж чадаагүй л гэсэн төгөлт шүү дээ. Энэ бол танхимын зарчмаар ажилладаг үндсэн хуулийн субъект шүү дээ. Муу ажилласан бол цөмөөр муу ажилласан, сайн ажилласан бол цөмөөрөө сайн ажилласан. Ерөнхий сайд муу ажиллаж байгаа гэдэг төгөлт авч байгаа үед бол бусад бүх сайд нар яг алт үеигт ижилх нь яллын давцан зарчж яана л гэсэн үг байхгүй. Тэгээд нэг нь огцруулжгаад нөгөөдгийн ерөнхий сайд болгоно гэхээр чинь ой тоонд буухгүй л байхгүй. Мөнбөц тэр тусмаа галт байгааг нь барьж яасан. Алт уугийн засгийн газар хууль ном олон удаа зөрчсөн шийдвэрүүд гаргасан нь бол олон дийлт тулсан асуудал. Тэр бүх юм чинь сайхан билгийн гараар л амжиж байгаа шүү дээ. Уг нь бол ерөнхий сайд энэ ерөнхий сайд нэг тулах төшиг 2-3 хүн л дутсан юм л да. Танхимын зарчмаар ажиллаж чадаагүй. За. Нөгөө фракцууд даваагдад, жижиг намууд даваагдад, энэ хэдийн дутрах хэрвэлийн учрыг болох гэж л энэгүй 2 жил шармахтаа гатлаа шүү дээ. Яг үнэ хэлэх юм бол. Хажууд нь жишээ нь буруу юм хийх гэж сууж яхад нэг гарын байраа сууж яхад үнэнч сайн туслагч юм бүнд байсангүй. Мөнбөц. Засаг суурин дээр тогтох хамгийн найдвартай хөрс суурин нь бол хуулийг ягштал мөрдөг штт. Хуулийн дээр чи өөр бүлдээр зогсчаад зарчсан бол энэ засаг унахгүй л байсан. Эдийн засаг бас ингэж унахгүй л байсан. Хууль гэдэг юмыг огоорсны гаргалга нь ингэж гарч байгаа. Би жишээ нь 10 жил энэ хуулийн сайд ичин гэсэн юм штт. Засгийн газар дээр хууль зөрчсөн ямар нэгэн юм оруулж ирэхэд нь бол тас хөндлөнг хэвддэг л байсан. Зөрч чаддаг ч байсан. Би ярьж байгаа юм биш, наадах чинь Монголын хууль. Та нар ийм юм хийх гэж байгаа бол эхлээд хуулийн өчл дараа нь тэр юм хий гэдэг зарчим дээр л тас хөндлөнг хэвддэг байсан шүү дээ. Ийм учир шалтгаан байг учраас сайхан билгийг бид дэмжихгүй. Өөр засгийн газрын бүрэлдэхүүнд байсан өөр хүнийг урьж ирсэн ч бид дэмжихгүй. Энэ бол үндсэн хуулийн зарчим. Амар жаргалыг орж ирсэн бол яг байсан. Амар жаргал дээр бол яриа гарсан бай, гарах хуулиур байсан байж магадгүй шүү. Биш улуухан л бай. Бусдаас ялгарх нэг онцлог юм нь бол амар жаргал энэ элдв жижиг бүлгөлөд ордог юм шүү дээ. Олзуурах юм дээр. Тийм учраас хэдр ядтар ааштай гэж хэлүүлдэг. Над шиг. Би жишээ нь нам дотор жижиг бүлгэлийн юм дээр нордгүй юм шүү дээ. Та ямар ч бүлгэлд байхгүй юу? Байхгүй. Та UBS гэдэг нэг фракц байдаг, тэрний толгойлогч гэж танигддаг шүү дээ. Гэхдээ намайг харлуул хараар утах юм болдохгүй болохоор нь тэрийг зохиосон юм шүү дээ. Цэр зохиомор. Тийм бүлгэлэл бол байхгүй шүү дээ. Тэр бүлгэлч одоо жишээнд орилгож явд орж таарна да. Орж таарна. Орж гарцааг. Ерөнхий прокурор дээр танил хийж байсан хоёр удаагийн сонгуульд улаан өрөөр тулж гарсан юм шүү. Нэг удаагийн сонгуульд бат байл та. Тэгэхээр тийм нам байсан бол хооронд төвлөлдсдг юм байгаа шүү дээ. Хоёроо зөвлөлд юм байгаа шүү. Алт ууйг сорно. Алт ууйг орж таарна. Хэрвээ тийм байдаг бол. Тэгвэл бид бол бөх мөхийн юм дээр нэгдэн үхэхээс шуурлаг орон нутгийн дэмжих гээд юм дээр улс төрийн юмд бол хаалта харагчны хоёр талд байд юм шүү дээ. Би нэг юм гайхаад байгаа. Бүтэн 6 цаг юу ярд? Би бол танаасыг одоо тал талаас нь загинсэн юм уу? Эсвэл за яг засгийн газрынхаа зургийг үзүүлээ. Ямар засгийн газар байгуулах юм гэсэн юм уу? Мөрийн хөтөлбөрийн сонссон юм уу? Ойлгохгүй. Нин нөгөө ажил хэрэг яриа болсон.
бүх гишүүд асуулт тавьсан, бүх гишүүд асуултанд хариулт авсан. Энэ бол сайхан бэлгээр байр суурь илэрхийлсэн. Тэрэн дотор заашд бас горилдох дээр үлгэр ганц нэг өгнүүд байгаа. Би жишээ сайхан бэлгт олон жил энэ төрийн тоогонд ойрлцоод явж байгаа хүн шттэ. Гүнийхээ хувьд бол сайхан бэлэг бол би мөг мөг. Тэгэхдээ улс төрд чинь хүний харьцаа зарчим хоёрыг хоёр тийшээ тавьж ажил явуудаг л үзэгдэл шттэ. Би үнэнэл хэлсэн дараа нь сайхан бэлэгт. Би хууль бус ятгалханд үл автнаа гэж хэлсэн үү? Хэлсэн тий. Хууль бусаар ятгах гэж оролцсон юм уу тэний? Үгүй яах вэ зүгээр л яа. Яраг өрөөний шинж юм. Гэхдээ энэ бол зарчим. Муужсан засгийн газраас хэм боонч байсан дахиад сайдын асуудал байхгүй. Нэг нураачга дахиад нураалгах юм хаашаа. Одоо бол өөр тархи аргаас өөр арга байхгүй. Би баянгад яриад байгаа шүү дээ. Бодлого гэдэг нь чинь хүн байд юм аа. Хүнээс ойлгохгүй бол бодлого чинь зөлдөхгүй гэж. Жишээ нь бол би ямар хатуг гэсэн юм гэхлээр чи бол том бийтэй алт ойг л байгаа шүү дээ. Угаал гэж. Сайхан бэлгийг заавал алт ойг зөтгүүлэх болсны өвчр юу? Та юу ч харж байна? Гэн алтан гадас фракс гэдэг юмдаа эрх мэдлийг хадгалж үлдэх гэж л тэгсэн болов уу да. Нэгдүгээр. Энэ арчсан намын чинь фракс гэдэг юм чинь эрх бариагүй байхдаа дутаа зовлон болдог. Эрх барьсны дараа төрийн зовлон болдог. Бичгтэйг хууль байна шүү дээ. Би нэг одоо нэг усудаа ярьж байна. 96-аас 2000 онд юм байсан. Одоо дахиад энэ. Юрто юм шиг сая бие засгийн газрын бүрэлдэхүүний хууль ярьж яхад энэ урд нь дотор хорн хариулагдсан сар боллоо гэж хэлсэн байхаа. Энэ тгнэгээ яаж татчих унах вэ? Тэгж байгаа та нар нэг судалтай үлддэг шүү гэж хэлсэн. Үтг үнэл дээр. Татчих унагав үст. Тэгсэн. Энийг худлаа биш гэж хэлж хэлэхгүй шүү дээ. Би жишээ нь энэ засгийн газар анх байгуулагдаж яхад нэг айхтар хатуу үг хэлээд өрөвчтэй тухай. Шуугаал явчихсан л да. Бөөрдөвч хэзээ нэгэн цагт хутгах шаанда зэрлэгэл үгэлт харжлаа гараач гэж хэлсэн чи харьяа гэж надлуу дайраал зарим нь надруу дайсан хүнийг дэмжиж алга ташаалж шүрүү юм болсон шүү дээ. Сая тэр юм болоо. Жишээ нь алтан үеийг өгцрүүлдэг хурлаар улаан ирэхгүй л байхгүй. Хоёрын хоёр жил хамт ажиллаж хад миний хамгийн сайн ажиллаж байсан сайд улаан гэж алтан үеийг магтаа сууж яхад хувь заяа гэж итгэж цогтчлаа байхгүй. Тэрийг алтан үе гэж яахан зөөлрүүлээд төгжлөх гэж нэрлсэн байлаа л дээ. Төгжлөд төмөрөөр чи надад нэг хулгай хийж яваад төмөр зөөрөнгөлж яхад төгжлөл нь утгах гэдэг үст. Тэгээд би энэ засгийн газар байгуулагдаж байхад ерөнхийлөгч танд ус явсан юм. Онгоцон тажууд нь очисуугаад хурд чинь хэлчих. Сонгуулийн дүн гарлаа. Засагч нь байгуулагдлаа. Би хурд чинь хэлье гэж хэлж байна. Ардын нам асуудал ялагдсан хоёр дугаар зэрэг асуудлаа. Эх орон чинь хайрхан байна шүү. Энэ засаг бүтэхгүй. Энийг битгий мартаарай. Би аюулгүй зөвлөлийн гишүүн байсан хүн. Өөрт чинь энэ аюулгүй зөвлөлийг толгойлж байгаа хүний чинь үтгэл чинь. Энэ бүтэхгүй шүү. Эх орон хайр. Юу гэх юм? Юу хэлэх чинь? Дуурайгүй дээ. Юу ч дуурайгүй. Дуурайгүй. Дотор бодсон байлгүй дээ. Дотор бодсон байлгүй дээ. За яг уу танахтай танаагүй засгийн газраа байгуулбал байгуулчих бах. Хүний олноор жижиг намуутайгаа нийлж коновтчоод тийм байха болчихно шүү дээ. Үгүй тэг юм байлгүй дээ. Хэрвээ тэгтэн. За. Тэгтэн. Энэ 12 оны аргаараа хүчээр төрийг барьж явах гэх юм бол байдал улам л дордно.
одоо сая энэ төсвийг 15-ны төсвийг би чамд яг чинь нэг хэлгүү. Арчсан намхийн ажиллаагүй шүү дээ. Төсөв дээр. Тий. Танайхан тэгэл байсан. Урандаа багтлах зайгүй хооронд төлөсөж байгаа юм чинь. Тэгэл манайхан бям цогтой өрөөнд өдөр шөнөгөө сууж байгаа л энэ төсвийн чинь ерөнхий нэг төр зургийг гаргаж ирэл байнга ороог нь оролтуулаад тэгэл энийг нь батлуулаад хойлоо хугацаанд нөхөж байгаа. Ийм л юм болж энэ цаам чинь. Тэр төсөв хэлэлцэх ямар сонирхол эндэрт байгаагүй шүү дээ. Сая бараг анх удаага сангийн сайдгүй бас бараг ерөнхий сайдгүй төсөв батлав. Ерөнхий сайдгүй, сангийн сайдгүй, эдийн засгийн сайдгүй, уламгүй. Хатуухан ярьчих юм бол ингэж батлагдлаа шүү дээ. Яалтч байхгүй хуулийн хугацаанд шахагдаад. Тэгээ яах вэ энэ чинь цааш тийм чинь улсын амьдрал зогсоолтой биш. Улсын амьдрал зогсоолтой биш. Нэг сарын нэгэн хүртэл аймагуд нээлт төсөв батлах хэвээр. Сумуу төсөв батлах хэвээр. Энэ төсвөөс залгуулад. Энэ ажлын хуулийн хугацааг алдахгүй бол манайхан өдөр шөнөгөө суугаал. Юу хийнэ дээ? Зоолынгийн ойлгосон гэх юм уу? Арчсан намынх нь. Эрх баригчд. Муха завгүй байж тэгээд нэг чинь өөр юм гээд. Хэрвээ 2012 онд сонгуулийн дараа танаа намтай хамтарч засаг барья гэдэг саналыг тавьсан бол танаа тэр үед хүлээж авах байсан болов уу? Би авах байсан байж магадгүй гэж боддог шүү. Ягаад үгээч засгийн газар тогтвортой ажиллахын тулд улсын хурлынхын бааз тогтвортой байх хэрэгтэй юм л та. Тэгээ тогтворгүй баазтай болчихлоо нь би алт уугд гүн имиг илэрхийлээд байсан тэр байхгүй юу? Гүн имиг гэж би хэлсэн байгаа. Хизээл бол хизээ өсрөх дартай торхон дотроор суучихсан байхгүй юу? Ганц л буруу гişг гэд тэр торхон доторх гарнат дэлбэрдэм байгаа шүү дээ. Сайн дэлбэрчлээ шүү дээ. Би нэг мэддэгтэй нэг яриад байгаа юм биш. Та яг үнсэр гэдэг юм яаж вэ? Үнсэр гэдэг юм яаж нэг жаахан гадралдаг болчиход. 92 оноос хойш. Та чи дасалтгүй хөдлөнгөө шүү. 90 оноос хойш цай. 90 онд чи би хууль зүйн тэргуүнд цаад байлаа шүү. Тий. Тэр үед бахурал гэдэг юм яаж би дотор нь сууж нэг дээр бас асуудал асуудал оруулж үнцөөл батлуулахд бодлын утгачаас үгүй нэг шүү. Хүнээ танд ил болчтой. Сайхан бэлэг зэн их бол хоёр танаханд засагт орооч гэсэн саналыг тавьсан уу? Хамтарч ажиллаад тийм хөвлөрийн санал цухалзуулж ийн лээ. Нөхцөлөөс л болно шүү дээ. Нөхцөл гэдэг нь юу юм? Хин ерөнхий сайд болох юм гэдгээс жишээ шалтгаална шүү дээ. Тэр нь сайдын судал биш. Тэр сонирхолгүй сайд биш. Хамтраад энэ улс орны төлөө аль нэг эрх бүлгэлийн эрх ашигын төлөө биш. Улсын төлөө явж чадахгүй ерөнхий сайд болох юм уу юу гэдэг чинь болвол нэг номерийн асуудал шүү дээ. Бид нар хаш алтан газрын эрх ашиг хамгаалах гэж засгийн газарт орох юм. Үгүй шүү дээ. 2006 онд лөө илүү дөржийн засгийн газар огцроод их хөлтийн засгийн газар байгуулагдсан. Тэгэхэд одоо бас л их орон арчил эвслээ тараагаад нэг олон жижигхэн намуудтай нэг засгийн газар байгуулж шүү. Гүндлээ хүртэл намаасаа гүйж гарч арт түмний нам байгуулж дотор нь ор суудаг. Тэр бас удаагүй. Яг тэр зовлон одоогийн энэ ерөнхий сайдэд хэрвээ сайхан билег явчих юм бол ерөнхий сайд болчих юм бол давтагдах уу? Магтал өндөр. Маш өндөр. Өндөртэй нүүдэлт хүчтэй. 90 улсын өндөр. 99. Би чамд үнэ хэлэх үү? За тийг. Би сүүлийн 3 засгийг хамгаалаад хийлээгүй юм шүү дээ. 3 засгийг ээ? 3 засгийг. Элбэгдоржийн 4 оны засагт чинь би хуулийн сайд байж байгаад их хүлийн дарга болсон юм. 2 жилийн гэрээтэй байсан. Тандэр өөрөөсөө сандараа татгалцсан. Тэгээд унгах гээд ахлаар нь би хөндлөн явтад байсан. Их хүлийн дарга байхад болохгүй. Аа нар төвчөө 6 сар болчих. Тэгээд тэр хугацаа болонгуудаа хүнээс ол. Юунд нь яардаг хоёрын хооронд юм. Гэж яриад тэгээ тэр цэц мэцээр урддаг бэлтгэгт чинь тэр үед хангагдаж эхэлсэн юм шүү дээ миний. Засгийг огцруулахгүй байсны төлөө юу? Огцруулахгүй гэдэг байр суурь баримтлцсны төлөө. Тэгээ тэр үед сөүлд нь тэр чинь юу болж хөвсөм гэхлээр нэмдэрж уфсынхаа
сайд нарыг хамгаалаад засгийн газрыг хөдлөхгүй байна гэдэг асуудал маш хүчтэй яригдээд сүүлд нь намайг сонсох юм байгаад тэгээд дотор нь 10 сайдаар өргөл гаргуулдаг чинь тэл 7 сар төгсөрдөг л үү бишээ хавар шиг санагдчихэ. Энх улдын засаг байгуулаг юу дараа нь энх улдын засаг гарсан. Тийм шүү дээ. Тэгэхээр харин энх улдын засгийн чинь унахын тулд манай нэг элсний алдартаа 13-ыг гаргаж ирсэн. Элсний 13 гарч ирсэн. Тэр 13 чинь хоёр даалгавартай байсан. Нэг дүгээрт намайг унах, хоёр дугаарт энх улдын засгийг унах. Таныг ер нь их хурлын намайг нүүц санал хураалт их хурлдаар явагдваач хэлэлт юм. Цэцэн дүгэл гарах. Тэгсэн. Тэгэхэд би идэвхт нааж суучхад яг 13 хүн манахаас эсрэг санал өгөн чи харж байгаа гэж хэлээд инээгээ суужсэн байхгүй. Идэвхт нь тийм балаа юм гэж байдаг. Харж л агараач гэж хэлээд. Би ерөнхийдөө гадарлаад шүү дээ чинь. Тэгэл 13 эсрэг өгчлээ юм чинь. Тэгээд тэр чинь эхэлж тэр засгийг унах төвжээг нь мултлж хаяад дараа нь инхолтыг тэр 13 оролцоодоор унахдаг чинь дээр. Зохиогч нь хэн бэлсэн? Зохиогч нэг дүгээр гүн л шүү дээ. Сая Алтайгийн засагтаар ч гэсэн би бас нэлээд хөндлөндөө хөвцсөн шүү. Манай нарын бүлэг дотор ч нутгийн Алтайг хамгаалж. За тийм сураг ёстой сонсогдсон шүү. Нутгийнхаа Алтайг хамгаалаад байгаа сураг. Улаан цай над нүүрлөө харж байгаа хэлж байгаа юм чи. Бүлгийн чинь гүшүүд үү? Тий. Нутг болохоор өмнө байгаа. Тэгээд нэг юм яриаг. Тэгтээ би гар үсэх зурлаг гэж яахан төдгөлц. Дарааны засаг хинч гараа билээ, юуч болоо билээ. Байгуул чадах ч юм билүү, гүй ч юм билүү. Эннээсээ долоон дор юм гараад ирвэл яадаг ч юм билээ гэж бодогдод. Гар үсэх зурхгүй ганц нэг хонжилсан чинь Алтай уугийн нэг гэрээ байгуулва. Их баяртай. Тэг чи би зам жилуудт юм байгаа биз дээ. Төгжээ мултраад нэг өвч урд аваад иргэсэн чинь хаалга бижигнээ өвчсөн шууд зураал явуусан. Яагаад гэж улс төр бол ийм хуйлдан байж болохгүй шүү дээ. Монгол улсын үндсэн хуулийг огоорсон. Алтан хуйг инх баяртай тэр өөр намын хоёр хүн хоорондоо гэрээ байгуулах танд ямар хамаатай юм? Тэр батуул уурлан үз гişүд нуур. Төрт ёсны бүх зарчмыг байхгүй болгож байгаа. Сунгуйл байхгүй болгож байгаа. Хууль ёс байхгүй болгож байгаа. Намын дүрм журм гэж юм байхгүй болгож байгаа. Ойлгочихрон. Одоо мөрдөж байгаа хуулиар чи хэн нэгэн төвсгэр болвол Ингээрийн захиалгаар батлуулсан намын 2005 оны хуулиар шүү. Удирдах дээд байгууллагаараа хилцээ шийдвэр гаргана гэж заачсан байт юм шүү дээ. Тэр хуулийг чинь бичээ суулжаасан хүн нь одоо бий байна. Миний юм уу хазгаа услах хууль бичсэн өөрөө энэ байж байна. Тийм хачин юм хийхлээр нь шулуудсан да. Хойло инхэрл ороод ирлээ. Энх хоёр Монгол тулгатны 100 эрхэмд ороо дөнгөж өвчтөр нэвтрүүлэг нь гарлаа. Та үтсэн баг. Хоёлаа нэг бичлэг үзээд тэгэд яриагаа өргөлчлөлээ. За тэг. Одоо яриадчихсан цаас энэ одоо хамгийн их дуулянтай гэх юм уу хүмүүсийн мэддэг асуудал нэг бол одоо манай нямдэрчтэй холбоотойгоор хятадын тагнуур гэсэн асуудал яригдчихсэн. Анх тэрийг бол одоо тухайн үед ерөнхийдөө ажиллаж байсан баг үнд одоо уулзаад за тийм асуудал одоо яригддгийм аа. Тийм учраас бол одоо нямдэржийг хувь зүйн сайд болгож болохгүй. Өөрөө ерөнхийдөө хувьд бол хувь зүйн сайдын хувьд гаргаж ирж болохгүй гэж. За тийм асуудал ингээд гарлаас нэг хэсэг очморч юм шиг. Нөгөө талаас бол үнэхээр ч одоо тийм юм уу гүм бүү мэдээд. Тэгээ би нямдэржийг инвест аргатай тэгэхэд намын ерөнхий нэрмтэр инвестор болсон. Инвестортой уулзаад одоо ийм асуудал яригдаж байна. Энэ их тийм нэг одоо нэг одоо юу гэдэм тэрийн нууцаас сая илүү яг хүмүүсийн хоорондын харьцаан дээр анхаараа гэсэн мэт анхааруулж явах шиг байна. Тэгээ одоо яах вэ? Одоо тийм төлөө ажиллаж байгаа юм шиг гэж яригдаж байна гэж. Тэгээ инвестор бол зайхав эхлээд ямдарчтайгаа уулзчих юм чи бас нэг өөртөө холбоотой асуудал яригдаад байгаа юм чинь. Тэгээд бол ямдарч маар бараг ойлгох шахаад ястаа тийм юм байхгүй. Намайг зөв миний муу үзэх гэж байгаа. Энэ бол тэрийн ууцч биш, ерөөс юуч биш. Тийм юм ерөөсөө байхгүй. Яаж би тийм байхгүй? Та надад итг. Гэж ингэж хэлсэн. Ууны ингэсэн байхгүй. Би зөв та нар бодоод хэрэггүй нөө би нөгөө Дэмбэрэлцгээс хууч дээжүүний дараа байж байгаа сүүлд нэг хурд гişүн болсон хүн. Одоо насварцсан л да. Тэр хүн надад ингэж зүйлсэн байхгүй. Одоо энэ
нямдэржийн асууд нэгэд яригдаад эхэллээ. Тэгэхээр та ерөөсөө ерөнхий сайдын хувьд бол нямдэржийг түр огцруулад тий? Хууль зүйн сайдынхаа ажлыг өгөө. Тэгээд үнэхээр тийм үү гэдэг шалгуулчих. Үнэхээр тийм биш үү дахиад томилогдчих. Үнэхээр тийм байж магадгүй. Дааш тийм биш. Яг мөнгө төлөхгүй ч гэсэн магадгүй гэсэн сэжигэл тавгүй байлуулчих. Гэж зүйлсэн баггүй. Чи өндөр ёс суртахуунтай ажиллах гэж. Тэгэхээр би нямдэрж нөгөө итгэдэг учраас нямдэрж л удаа. За хүмүүс тгийж ярьж байна. Чи ер нь одоо нэрээ ир зөрөг гаргаад энэ ажлаа өгчүүл яаш юм. Гэтэ төр. Тэгэд үнэхээр шалгадаад юу ч биш байвал гоё штэ. Тэ юу ч байхгүй байх гээд ингээд эсвэл одоо ямар нэгэн сэжигтэй юм байвал нэрээ одоо бас чамд ч надад ч хэцүү штэ. Та ястаа нэр ахаад нүдэнд нь үзэл гинэ. Та ястаа муухай хүмүүс шүүгэнд орох гээд байна. Та яагаад надад итгэхгүй байгаа юм бэ? Тэр муухай хүмүүс ч намайг ингээд яагаад тэгээд намайг танаас салгаа дараа нь таны сулруулж яагаад ингээд ерөөсөө энэ уус орноо тоглох гээд байна штэ. За ийм ярилцлага өгсөн. Яг хоёр үе төвөртэй их сайхан өөрчөж ойлголцож яс уу байдیں۔ Төр өөрчлөгдснөөс хар хөшиг татагдсан уу байдیں۔ Сүүлд энэ хүн надад гомдод салдгаа болчихсон мэт л одоо бид нар явж байна. Нэг талаас их эмгэнэлт үзэгдлээ. Намаг жишээ нь инквайрик шоронд хэвтчихэд алга ташаал энэгээл найрхийгээ суужас гэж бодчихно. Бодчихно. Гүү арай үгүй. Энэ хүнд эхнэр 3 хүүхдээ эцэг ихэ амар байлгах ухаан төрдөг юм байх та гэж би сэтгэл шимширч сууж байсан юм штэ. Наад яригдад байгаа тагнуул асуудал чинь 98 онд энэ Дашвалбар Зориг Одон Баатар бид дээр тагнуулын газар шалгалт хийсэн. Шалгалт хийсэн. Тэгсэн. Нэг тагнсан чагнсан хэргийг шалгасан. Тий, тагна энэ 97 онд Ардын намаас сунгуйл ерөнхийлөгч сунгуйл нэр дэвш болцшгүй хэд хэдэн хүнийг тагн чагнсан үйл ажиллагаа явуулсан. Аа за. Тэрийг шалгах ажлын хэсэг нь бид хийчихсэн байхгүй юу? 96 онд. 97 онд. А 97 онд. Дашвалбарыг нэг хавцастай материалаар дарамтлаад намаг одын инквири яриад байгаа юмар дарамтлах гэж оролдоод тийм юм болсон юм. Ороход зүртэй. Шатны дойрог болгонд автомат өрчгсөн зэрэг зогсоогоол. За. Тэгээд Дашвалбар орол Сэнгэ гэдэг хөрөнтэйг өрөөнд ороход сейфийн очил үцхэд дотор нэг хавцастай гэр гаргаж ирэв. Энэ юм гэс чинь Дашвалбарын тухай баримт гаргаж ирэв. За. Шалгалт дууснаа дараа тогтаас юм л да бид нэр ойлгосоор тагсан гэдэг. Намаа гараа өрөөнд оруулж дарамтлах гэж оролдоал. Чи өөрийнхөө гээжээс ажлын талаар юм ярих гэж байгаа бол очтой газар очиад ирээр гаргаа тавиараач гэж хэлэл амгэрсэн асуудал. Тэгээд наад тагндаг чагндаг юм тагнуулын ч асуудал сөхөхдөөд усын нууцад задлсан. Намааг онцгонд гэмт хэрэг толбогдуулж гүтгсэн гэдгээр нэг хүн 7 жилийн яшид генерал Баатар эдлээд гарсан штт. Тэгсэн. Жүгэн шийдвэр нь тэр. 2000 онд намаг сайд болохын өмнө намаг болгохгүй төлөө бүх арга хэмж авсан байхгүй юу? Тэр нь энэ байхгүй юу? Тэгээс үлд нь тэр материалыг эхэлж бүгд найрамдах намынханд өгөөд Цэрэгзэн генералд өгсөн. Тагнуулын даргаасан. Тэгээ наач юм болохгүй. Тагнуулынх нь өрснийх нь гэсэн ажил байна гэд буцаасан. Тэгэхээр инг сайхан тучаад инг сайхан гүн талаад өгөөд ил гарчихсан юм байхгүй юу? Гүнлээ нэг 45 хуц материал байж байгаа. Тэр чинь л байхгүй юу? Тэр чинь болвол Бямсрынгийн гойны өрийнх нь шийдвэрээр амарсангийн санаагийн тушаалаар миний гадаад явсан томилтын ажил байхгүй юу? Хятадд. Тий. Таныг нөгөө нэг эрийг л тагнуулж болгож хувирах гэж оролдсон л юм байхгүй юу? Тэгээ хамгийн сүүлд нь тэр надтай хамт явсан орчуулагч хүнийг нэг генералын гэрт аваачаад хоёр генерал хоёр талд нь суучхаад хаг суудсан юм бичүүлээд тэрийг 8 хуудас суулгаж өргөтгөхэд тэрэн дотор нь нэмдэрж архивуулж хагаад бөөлж хэвтсэн гэдэг үг хүртэл шургуулад алхаж шахсан шүү дээ намайг дээр хийчих.
тийм болоод өнгөрсөн юм. Тэр цийлэгнэрж уддаг гэдэг чинь хутлаа. Би чинь хүний өмнө цийлэгнэдэггүй хүн. Нулимс цийлэгнэдэггүй. Цийлэгнэж орсныг тохиол байд. Тэр юу болчихсан бэ гэхлээр 90-аад одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлт орлоо шүү дээ. 12 сарын 24-ний өдөр. 22-ний өдөр би нэг зан аваад 24-нд үндсэн хуулийн өөрчлөлтийг баталчихад хэвлэлийн бахрал хийх гээд явж ясан чинь одоо яг тэр хуралдааны танхим бэрэнхийлэгч урж ирдэг хаалга ба шүү дээ. Тэр хаалганы тэнд очсон утас дуугарсан. Утсаа авсан чинь ээж чинь бурхан болчлаа гэж хурдан хурж ирж дуудлага ирдэг байхгүй. Би хэвлэлийн хурал хийх гээд явж шүү дээ. Тэгээд би буцаж гүйгээд энэ хоёр юм дээр ороод ёстой зээлгнэр орсондаа ийм юм болжээ. 3 хоног хоногийн өмнөд зан ирсэн тэрийг та нар мэдчихэе. Одоо хүртэл тэр зан нь миний дэвтэр дээр бичсэн байдаг байхгүй. Тэгээд 3 хоногийн дараа ээж ёсусаар урхам болсон байхгүй. Тэгэхэд би зээлгэнж орсон юм. Тэрийг энэ андуураад ах шиг байна. Сүр өлж яах юм барин тавина. Андуурч ирдэг болчихсон байлээ. Ийм юм наадах чинь. Өөрөө хэлбэл зурагдсан пенз юм да. Одоо энийг яриад яах ч юм бэлээ. Тэр үнэхээр гадаадын тагнал байсан бол энэ чинь 25 жилийн ялтаг хэрэг шүү дээ. Эх хурнаас урвсан гэдэг хэрэг шүү дээ. Би тэр үед ярьслах өгчээс юм өдрийн сонд. Нэг бол энийг би шуранд насараас уу. Нэг бол энийг Усын нууц задал намаа гэтгсэн хүмүүс шоронцсон. Тэгтэн харж л агаараа та нар. Баатар шорон суугаад гүн далын сайхан уур мултарч үлдэндэ гэж би өдрийн сонд ярьсах гэсэн тэр одоо байжлаадаг байхгүй. Яг тэрийгэл болсон. Тэр та тагнуулыг шалгадаг үед чинь ерөнхий сайд нь хэн байсан? Инх сайхан байсан. Инх сайхан. Тэгээд тэрний чинь дараа зориг ёсусаар алагдаад ташуулбар урхан болоод би тэр тагнуулын дүнг шалгаа танилцуулж байгаа дарчсан намын бүлэгтэр бар гүөх шахсан штт. Яасан? Зүгээр л юм яриад эхлэхдээ араас манз модер цогч байгаа юм шиг тасгийг л явчихсан штт. Энэ л юм. Тэгээд этап миний ч юм уу зугаа дахиад ярих гэсэн чи дахиад тасгуугаа явчихсан. Арчсан намын хурдаас 50 хүн хурдаас араас уучихсан. Тэгээд даагад орж байгаа бол гүөж байгаа ч нэг онцонд өгдөг жижиг хэл тарх авчирч надад төхөрн тэрийг гайг уулчт юм гэхэн дуусан ч гараад нойлоор бойлж гисэн. Тэгээ 200 гаруй эмнэлэг зэрэг мөргөн дуудаж буй юм болсон шүү дээ. Тэр үед чинь хордуулсан гэж яриа гараад ирсэн тий. Тий. А яа болсон юм тэр. А би бол тэрнээс сэжигл нэг сэжиглээгүй. Балбар бол тэрнээс амьсгал ураалаас сэжиглж байгаа бурхан болсон шүү дээ. Тэгэхэр 50 гараа сууж яах тэгээ. Тэгээс үл наргадад балуурт нууцын дэвтэртээ зөнхөгөөд аваачаад өрөөндө хадгалчих гэж хэлэл эмэлгүүр явсан да. Тэгэд эцсийн дүндээ намайг тэр тагнууд болох гэж оролдсон юм чинь болов тэр 98 оны юмыг илрүүлсэнтэй холбоотой байхгүй. Тэгээд энэ тусгаалууны миний эсрэг авсан арга хэмжээ юм байхгүй. Тэр үед тусгаан албад тэгж ажиллах хэмжээнд байсан уу? Эсвэл тагнуулын ерөнхий газар чи ерхий сайд харьяанд байсан мэт дээ. Ерхий сайд харьяанд. Тэр инх сайхан шууд холбоотой юу? Инх сайханы удирдлагаар хийнэ гэж байхгүй шүү дээ. Тэр үед чинь гонч төрж өрөөнд ямар хэрвэл уусан юм гэхлээр зориг бид нэр орсон юм. Чи чагнасан байна. Чагнасан бол чи өгцөрнө. Чагнаагүй бол би өгцөрнө гэж зориг инх сайх хоёр муудалцчихсан юм шүү дээ. Ийм юм болсон. Тэгээд наадах чинь л явж байгаа юм. Энийг л одоо дахин дахин яриалах юм байна шүү. Зайлшгүй өөр ярих юм болдохгүй байгаа юм байлгүй. Инх хоёр та хоёрын муудалцах болсон шалтгаан нь юу юм? Инх хоёр бид хоёр чинь би их хурлын дарга байхдаа их хурлыг их хурл байлгах шиг л байлгах гэж л оролцсон юм шүү. Энэ ерөнхийлөгч гэдэг хүн чинь бол улаар дүндээ сонгогдчих гисэн Японы эзэн хаан, Англи хатан хаан Германы ерөнхийлөгч маягийн нэрхтээ ерөнхийлөгч шүү дээ манай ерөнхийлөгч. Энэ учруутаас бусад манай бүх ерөнхийлөгч нар дандаа эзэн хаан Путин шиг байх гэж оролдоцгоосан байхгүй. Путин болвол хуулийн дагуу Орос засаглаад байгаа. Тэрнийх нь эсрэг би их хурл дээр
зогсчдын байгаа үстэй. Тэгэхээр чи хүний дургуг өргөдөн байгаа үстэй. Тэгээд дээрэс нь Монгол банкны ерөнхийлөгчийг солих ажилдаар бол би тас зэрсэн юм штэ. Улаанбаатаас би Монгол банкыг салгаж авчаа санаа марнаа. Салгаж авсан штэ та. Авсан. Бацх удаагүй. Бацхыг та нар унгаж чадахгүй, унгадсан бол би дахиад өргөмөр болно. А энэний дараа та нар миний талар дуртай болох нь би тэрэнд ч гомдохгүй гэж хэлэл гарсан юм шүү. Бацөх Монгол банкны ерөнхийлөгч Бацөх өөрөө хон хүсэлтээр огцорч байсан. А гэхдээ би тэр хүнээс ярьцлага авч ирсэн сонин дээр. Би цаг нэрхэр бүгдийг ярина гэж хэлэл бүх асуултаас мултарч исэн хүн л дээ. Тэр юу байсан? Дарамтлаад байсан. Яагаад? Энэ банкныхан дутаад эрэгт засгийн газар хэтрэхийг оролцоод тал талаас нь дайраад урамжлаад. Элдвтэй юм болсон шүү дээ. Анад банкны асуудал яригдаж байхад инквайр ерөнхийлөгч байхад намайг дуудд юм аа. Тэгээ би нэлээд хүлээж хүлээж байгаад очсон чинь Батцөг, Баяр цогт алт уу гэдэг нэрсөөч. Инквайр зөрөөд гарчин. Банкны асуудал ярьж байна анууд юм. За. Арилжааны банкны асуудал төрийн тэргүүний өрөөнд ирдэг ямар учиртай юм даа. Дахиж ийм асуудлаар намайг битгий дуудаараа даа гэж хэлээд Айлын зөвлөлийн нарийн бичгийн дарга нь тэр цагдаагийн дарга байсан Ганболд байсан. Тэрэнд тэгж хэлэл бай гарсан. Тэгээд тэрнээс чинь болоод сүгэлд нь Батцөхөр арга гадаал зөөлөн хүн чинь хатуужилгүй цөхрөл явсан байхгүй. Гандрис хотгон байгуулна гэдэг нэрээр нэг тэр чинь 250 сая доллар тий. Заллин явсан байхгүй юу. Тэрий чинь би зээжээр хаачихсан юм шүү дээ. 250 сая долларын Монгол банкнаас гаргачдаг л өдөр чинь. Гаргах төлөвлөснийг 250 саяын гэрээ хийгээд 55-ыг гаргачихсан. Тэрийг хинж мэдэхгүй. Батцугийг ажил авч явах үед. 55 сая долларын баталгаа гуравдаж ятгаад шилжсэн. Гуравдаж ятгаад шилжих юм бол эрсдэл үүсгэх юм бол шууд улс хариуцахаар гэрээ хийгээ ашигчсан. Тэгээд Батцугийг ажил авсны оройн сангийн сайд над руу ярддаг байхгүй. Ийм юм болчихжээ гэж баяр сайхан байсан. А за. Би гайхаад бодчих бит гудлаа хэлээд ийм болоо юм гэж хаашаарсан юм байт. Гэхдээ миний өрөөнд 55 сая долларын өрийн бичиг барьчихсан хүн зогсож байна гэдэг байхгүй. Тэгээд би Батцөхөр 14 хоног айлгаж ирсэн гэрээг нь олсон шүү дээ. Тэгээд 200-ийн шууд хүчингөө болгуулад дахиж өөдөсөр байгаад нэг 10 саяг 20 саяг хүчингөө болгуулад их хурлын дараас мултлуулахдаа 30 сая доллар Жинэв шүхтэр очсон шүү. Энийг хөөцөлтөөрөө. Энийг ард түмнээс төрөөс нүүж болохгүй шүү. Энэ Монголын өр болон шүү. Муухын бол таа нааш орон дөрөн шүү. Гэдгийг би лүндэж жанцсан. Одоо энэ ган уйг байна штт. Сайд байсан. Эднэрт би хилээд явчихсан. Гандерсийн заатал тийм байсан юм. Заат тэр Чалмарс гэдэг хүний ерөнхийлөгчийн зөвлөхөөр авч ордон цуулах шахчил байсан юм. Цаатал нь зүгтгаа явцсан тийм. Зүгтгаа явчихсан. Гинзбург гэж Калифорни шүүхээр 7 жилийн яр шийдэх үсэн хоёр Америк байдаг байхгүй юу. Гадна талд гэдэг хоёрын зохицуулагч. Тэгээ сүйд нь биш нэг алтан дурандын маргаанд сайд байхдаа бас Монголын талыг төлөөж нэг баахан зоолн болоод. Тэгээ сүйд нь тэр Чалмарсын асуудлыг тед нарт хэлээд энэ дэр бас таараа нэг ажиллаад өгөөч гэж гуйгаад. Тэгээд нélэн юм боломжийн ажлууд хийгдэжсэн чинь алдчихсан. Наадха хурдан хараад өгөөч, хариулаад өгөөч. Та нар наад хүн чалга болон шүгэхт, шүгэх чагтай л. Тэгээд бид нар алдчихсан шүү дээ. Монгол банкны Чулуунбат, одоо Дэдсэд Чулуунбат шүү дээ. Энэ хүнийг их олон жил шалгасан цагтад. Та шалгуулах их суурийн тавьсан юм уу? Инхээр өөрөө шалгуулж эхэлсэн юм уу? Гандрисыг бол тэр 250 сая сайн асуудлаар шалгуулсан. Та. Тэрийг шалгуулсан. Тэрнээс өмнө ч юм бэ. Тараас банкнд 10 саяг алдсан гэд 2003 оны юм байдаг байхгүй. 10 тэрэм долллараар л ярьж штэ заллингийн асуудлыг бол. Монголыг хөгжүүлэхийн тулд эндч Португалдж 10 тэрэм бумыг босгох нь Америкт 60 тэрэмийг босгох нь ял ярьдаг л байхгүй. Манай одын ардын жижигчэн зангадгүй хүртэл 10 тэрбум доллар мөрлөн юм барьчихсан хурдан битэх гэж нэг дэмжиж өгөөч хэлгүүчдэг байхгүй. Саталдандаа зэлний байдаг байхгүй.
хамгийн зөвл Монголд орж ирсэн тэр залингийн этгээдүүд бол энэ замын нүдэд нэг чөлөө төс байгуулна гэж нэг хэсэг хүн орж ирсэн шүү дээ. Солонгосын нинчэний буудлыг нэг барьна гэж тендер авчгаад мөнгөний улгаалаад Америк руу сухтахаар явчихсан хүмүүс орж ирчихсэн байхгүй юу. Би ин сайхны чадар сайд байхад хэлчихсэн юм. Ийм үчиртэй хүн орж ирлээ шүү. Та нараа түнээс хол байгаар гэж. Кермэл олоо өвөрчөд энэ Монголын гинэн сайд нарыг хөөрхөн ашиглан шүү. Гинэн бэ нөө эсвэл хамтдаа хувилдаад тийм үү? Хувилд энэ 90 хувилдаа шүү. Гадагшаа гараад баар юу казино хийсэн. Тэндээ танилцах ажиллагаанууд явагдана. Тэгээд тэрийг дагсан хар гарынхантаа очиж холбогддог. Тэгээд эдгээр баахан алтар бур орсгосон юм яриад сөүлдэн залдаг юм шүү дээ. Одоо тэр Женева шүүхтэр эхний шатны шийдвэр намайг хуулийн явнаас явахад Монголын талд ашиггүйгээр 30 сая доллар юм шийдвэр гарчсан байсан шүү дээ. Одоо юу болж байгаа юм? Би нэхэл ах. Юу болж байна гэж. 2000 оноос та инквирийн танхимд хууль зүйн сайдын алба шижсэн. 98 онд зэрэг алагдсан. 99 2000 оны 6 сарын улсын хурлын сонгуулийн сурталчилгаа хаагдхаас хэдхэн минутын өмнө мөрөн мэдэгдэл идэв шүү дээ. Энэ засгийн газрын үед энэ хэрэг илрэхгүй гэж. За тэгэд санал бол би бол савсан гэж боддог. За мэдээж арчилсан нам уу ажилласан учраас ч бас суудлаа алдсан баг. За ингээд танаа нам 72 суудлаа авлаа. Та хууль зүйн сайд боллоо. Нөгөө зоригийг алдах үед цагийн дарга байсан мөрөн чин танаа намд ороод их хурал цуцсан. Тэр үед зориг ахсныг алсан хэргийг илрүүлж болов юм. Наад хэргий чинь байна штэ. Илрүүлэх бүх бололцоог нь тэр 10 сарын 2-ны өдөр бүгдийг баталсан. Би хуулийнхад хэлдэг байхгүй. Хэргийн газарт бурхан багш гэж битгий оруулж. Тэр ерэнх хийлэгч байна уу? Ерэнх хий сайд байна уу? Сайд байна уу? Найз байна уу? Хамаахгүй. Бүх юм хаагаад өрснө гэж. 70 хүн ураад гарсан гэд боддоо гэрээр. Тэгэхээр чи юу илдэв? Бүх мөр улмөр арилдсан байгаа үст. Тэгээс үлдэн би хуулийг ажиллажсэн шүү дээ. 2000-д сайд болчиход 500 сая бодиттой баримт гаргаж өгсөн үед нэг 500 сая төгрөг өгөх гэж байсан. Өгнө гэсэн засгийн газрын тогтоол гаргуулад медаль хагаад чадаагүй шүү дээ. Чадаагүй шүү дээ. Тэр мөрөнгөний хэсгийн төлөө би бол хариулт өгөх нь биш шүү дээ. Тэр мөрөнгөөс асуух хэрэгтэй. А сонгуулийн дүнд нэг хүчтэй нөлөөс юм тэр бол байх. Тэр хүчтэй нөлөөлсөн тэргүй 2000 онд ч арчсан намынхан чинь яг удаагийн шиг үлчсэн байсан байхгүй. Тэр үг бол айхтар одоо ч явдаг үг шүү дээ. Наад хэрэг чинь бол тэгээ зам гарсан. Сүүл нэг ноцтой хэрэг гараад одоо энэ 120 мянгад туйл ярсэлт алхам гээжэж амар уулзагдаагийн дарга байсан. Зөвлөлд нэг тэр хэргийг илрүүлсэн шүү дээ. Нэг гэр бүлийн 5 хүн амьдсан хэрэг байдаг шүү дээ. Тий. Тэгээ яах вэ гэж над дээр орж ирсэн. Би нэг тийм ажиллагаанд оролцохгүй л дээ. Зүгээр миний зөвлөгөө сонсох гэж орж ирж байгаа. Хөөхт нь гадаа согтуу машин дотор байна гэж. Юу ч болдог байсан аваачаад хууль номынхан дагуу та нар тусгаарлах харах хэмжээ гаваа. Та нар миний мэрэгжлийн байр суурийг сонсох гэж байгаа бол би ийм л үг хэлнэ. Эрсэл гаргахаас өр арга байхгүй наа чи гэж хэлдэ. Сүүлдэн тэр хүн чинь хоёр юм зааж өгсөн байхгүй юу. Нэг нь хутгаа зааж өгсөн. Яг хэлсэн газар нь байсан. Нөгөөх нь утсаа зааж өгсөн. Яг хэлсэн газар нь байсан. Тэгжэж нэг юм тэр хэргийн цаана гарсан шүү дээ. Хэрвээ тэр арга хэмжээ аваагүй байсан бол тэр 5 хүний амьдсны хэрэг бол илрэхгүй байсан байхгүй юу. Тэг хэргийн газар үзлэг гэдэг чинь бол хэрэг илрүүлэх ажиллагааны амин сүнс нь байдаг байхгүй. Би ч нэг 10 жил хэрэг уншчихсан, 3 жил мөрдөнгөө ажил хийчихсэн прокурор шүү дээ. Хэнийг шуурлах хэсэг байхгүй. Та зоригийн хэргийн тэр хавц тэргийг юу нүцсэн үү? Яаж үздэг нь хуулийн сайд хүн чинь хавц хэрэг үзэхгүй байж ямар ч болцоо байхгүй шүү дээ. Хуулийн сайд хүн аваачаа шоронд хийчихдэг, ял эдлүүлчихдэг энэ ухааны юмд гудаа хүртэл ирээд байгаа юм шүү дээ.
Тий одоо хуулийн сайд чи хавцдаг хэргийг нүдэрүүцэх ямар ч ирэх байхгүй шүү дээ. Үндсэн хуулинд хэрэг үүртэх мөрдөн байцах ажиллагаанд хөндлөнгөөс хэн ч үлэр оролцож болно гэсэн үг байд. Засгийн газрын хуулинд хуулийн сайд засгийн газар хэрэг үүртэх мөрдөн байцах гүйцэтгэхээс бусад асуудлаар цагдаагийн байгууллагыг үжирдэнэ гэсэн үг байд. Тийм хууль байдаг л да. Тэгэд тэр яг хуулиар явдаг гэж юу? Шуулгүй явах. Миний үйл яс. Би бол хэрэгтэй танилцдаг байсан. Одоо жишээ намайг инквайрийг үзүүлэх гэдэг байхгүй. Тэр орой. Та нэрээ тэр орой мдээгүү гэж яриад байдаг. Та бүр гэртээ зурагдтгүү гэх тийм онгоон төрөл орсон шин. Танд чинь зураг хэлээдсэн гэж хэлсэн. Би мэдлгүй дээ. Хэдэн цагт мэдсэн гэж? За. Тэр чинь ажиллагаа нь бол энэ авилгалынхын хийсэн ажиллагаа. Өөрснөө барьж явна гэж тооцоод цагдаагийн уулс. 6-7 цаг үес хэллээ орой. Тийм үед эрт эрт. Эрт хэллээ. Тэгээд өөрснөө цагдаагийн оролцоогоор ажиллагаа хийнэ гэж эхлээд та яа хитэн тэр мэдээллийн тагнуулын тэр үеийн удирдлага харь эргэж мэдэгдэт. Буута хүч нэмж өгөөд тэгээд буудалцсан болсон байхгүй инквайрийн нэрийн гадаа. Тийм үү? Тий. Хамгаалагчаа буудсан асуудал өссөн байхгүй юу? За. Тэгээд жижүүр нь хангуулын цаг даагуур ийм буудалцсан болж яах гэдэг юм ярихлаар нь бүжгэнэд очтын байх юм байна. Тэр хооронд ч намынх нь ирсэн. Тэр инквайрийн намынх. Тэгээд 8 цаг үед манай цагдаагийнх нь хүч нэмсэн. Надад 8 ахс үед хэлсэн. Би яг хаана явж байсан ч амт хэлэхгүй. Шарга мартын гүрний цаадалт машинтаа явж байхад надад зандаг очир хэлсэн. Тэгээ шүүхийн шийдвэр гарсан. Баривчл гэдэг. За наадах чинь бол миний оролцдог ажил биш байна. Та нар тэр улстайгаа хууль номынхан дагуу ажиллаа хийгээрээ. Хийгээрээ. Нэг юм хэлье. Хүний хамраас цус хойчихсгүй шүү. Үлдсэн та нарын гүйцэтгүүргээ гэдгийг хэлэл ажил дууссан. Та телевизээр бол харж байсан мэт. За эми энэ хараад тэгээд болчихсон. Яагаад сувчих юм? Яахан тэрийг харж? Танд тэр арай баламт санагдаагүй юу? Тэр гэрлүүн дайрч орж байгаа. Тэгээд тэр хөлийн наан ч болвол тийм үйлдэл хийх гэс аргагүй байдал өөрснөө гөрөгсөн болсон шүү дээ. Бүтэн 3 жил намайг 8 цагдаагийн буцаад очихдаа бол тэр энэ элдв байшин савны ч асуудал дээр аль хэдийн нэр өсчихсэн байсан асуудал шүү дээ. Аль хэдийн. Тэгээ би энэ Баяр Ерөнхий сайд байхад Батуулд Ерөнхий сайд байхад сэргэлэн гэдэг хүний $460,000 төлөх ёстой байна. Эн байшин савны хүчрэг болохгүй. Тий, би санаж байна. Сэргэлэн гэдэг хүн анх хэвэл ярьцлага өгөөл эхэлж ирсэн юм. Байдал эвгүйтж мэдэн шүү. Тэр хүнтэйгээ яриарэ. Эвгүйтж мэдэн шүү. Гэдгийг хэлээл тэд нар нутаа ярьцах болчихсон юм л да. Яагаад ч мэдэхгүй. Би 9-ны 90 кг-ийн сунгад энийг дагаад явж исэн юм шүү дээ. Гаргаад өгөөч гээд хормоогоо дэвсэд инквайрийн төлөө явж исэн юм шүү дээ. Зүүн 3 аймаг. Тэгээд тэр асуудал мөнгө төлөгдөхгүй байсаар байгаа л хүндчихсэн асуудал шүү дээ. Сүүлд нь хот төлсөн байха. Тэр сэргэлэн ч Москвага сая доллар зээлж аваад тэр сая долларын 460 мянган энэ хэвлэх үйлдвэрийн байшингээс асуурт оруулчихсан хүн шүү дээ. Тэгээд мөнгө ч байхгүй, байшин ч байхгүй, хөвч байхгүй. Хуурц менежмент авчлын талаар. Тэгэхээр чинь хүн юмаа нэгтэн байгаа юм шүү дээ. Над тамаг байгаа ч. Гүүгээр би таныг хамаатай гэв. Зүгээр цагдаа барьвчлсан, барьвч хайлгаа гүйцэтгсэн гэдэг утгаар нь надтай боловч л ойлгод юм шиг байна. Бүс цагдаа шүүгээ шийдвэр хийлүүлж байгаа өргөж штт. Тэгтээ одоо хүртэл намайг зохион байгуулсан гэдэг байна. Тэгээ би зохион байгуулсан бол авилгалыг бүрдэрсэн болж таарна, прокурорыг бүрдэрсэн болж таарна, бүх шүүгч нарыг бүрдэрсэн болж таарна штт. Надад тийм болцсон байхгүй штт. Тэр инквайрийг шийдэхдэг үед чинь бол ерөнхий шүүгчийг сольчихсан. Надтай маш таарамжтай муутай ерөнхий прокурорыг сольчихсан. Авилгалын дарга нарыг би мэдхгүй. Ийм үе шүү дээ. Хуулийн яамны ямар ч уралцаагүйгээр наадах чинь булсан ажил шүү дээ. Тэр баривчлагдаг байдаг юм. А зүгээр ер нь бол тэр цагдаа дээр байж явах үед нь
энэ олон хүн мэдэх ёстой юм байна. Би одоо хүртэл энэ хэлэхгүй. Бямдуурж над дээр нэг удаа ирдэм аа. Энэ хэргийг хаалга гэж. Цэцэн. Аа. За. Би яхалаараа надад чи хаалгач. Аа. Чи ийм ажилд хуулийн сайд ямар ч эрх мэдлгүй гэдэг өөр мэддэг юм байгаа шүү дээ. Сайн өмгөөлөгч ав гэж хэлээрэ тэр хүн дээ. Наадах чинь хэцүү шүү. Би ингэж явсан шүү Баяр Бат улдад хоёр хэлжсэн шүү. Өөрөө дуудахт нэрхгүй байгаа шүү. Эрхлэхээс нь өмнө. Өмнө. Хамаагүй өмнө. За. Тэгэнгүүт маргааш нэхлэл над руу дайраад эхлэхлээр нь за энэ ашигтай сонирхлын зөрчил гарч ирлээ. Тэр юу шалгадаг газар руу шилжүүлэхээс аргагүй юм байна. Гэж манай цагдаагийнхан үзэл тийш хавлгалаар шилжүүлсэн юм шүү дээ. Дараа дараагийн юу болсныг та мэдэн штэ. За баримтчилгаа их балмад танха болсон гэж монголчууд ер нь дийлэн хөвөн ярьдаг да. Би ч гэсэн бас тэгж боддог. За дараа нь үлсгөлэн зарлсан. Үлсгөлэн зарлахад хүчээр хооллох гэж оролцсон. Маш их дарамтлсан. Гэт ингээд өөрөө ч ярьналээ ер нь тухайд чиглэлээр гараал лсэн. Тэрийг бол би нэг сайн мэдэхгүй. Танд зүгээр тэр ари тийм үлсгөлэн зарлсан үед хүмүүст арга хэмж авах юм хуулийн сайд танилцуулна гэж байдаг юм шүү дээ. Тэр чи хамгаалагч нь хажууд нь байнгүй жисэн. Хамгаалагчтай байсан үйл дээ. Хоёр дугаар эмнэлгээс тунгалаг гэдэг юмч сувлэгчтэйгаа байж гэсэн. Элдэв юм болчих магадгүйгээд ерөөсөө гадны өөр ямар ч эмч уралцуулаагүй юм шүү дээ. Төв аймагт байхад. Тэгээд энэ ганц үдэгт ирэхлээр нь ганц үдэгийн одоо шинэ хорихын ирэхлээр нь энд чинь байхгүйгээд тэгээд хоёр дугаар эмнэлгээр шилжээд ингэж л явсан процесс шүү дээ. Ийм ийм юмнууд байгаа. Одоо энэ зүгээр хөлөө дуусчих уу? За тэгээ. 2000-аас 2004 онд та хоёр нэг танхимд байсан. Центр Боинтын гэж хэрэг нэг гарсан. Цагаан шонхрын ихтэйвник одоо хуурамч хэрэгээр гүйцэтгэх ажил явуулаад 20 сая гэдэг. Тэр хүн одоо хүртэл гомдлолтой байдаг. Гэхдээ тэр чинь баяж та. Тэр үе чийтгүүлсэн хүмүүс миний л баримжаа шүү. Миний л баримжаа шүү. Ер нь үйлцэн гэргийнхаа 50% нь хариуцлах хүлээж чадсан юм болов уу? Би үгүй гэж боддог шүү. Яг яриад өнөө орсуулах гэжсэн байхгүй намайг хуулийн сайд болоход. Багвал надад хэлчихсэн юм ийм болчлоо. Цайдаг авлаа. Хуулийн чи сайдыг аваачаа зодоод их тэнгэр төвчөд айлд хэвтчихэд харж чадахгүй байна. Айгаад. Цог уу? Биш өөр хүн. Одоо нэрийг хэлээд яах вэ? Төрийн толгой дээр гарчихсан байсан байхгүй. Тэгээд тэр ажиллагаануудыг цагдаа шалгаж л учрыг нуслан л идэв шүү дээ. Эднэр надад гомдох биш баярлах хэрэгтэй байхгүй юу? Баярлж ч яваа зарим нь. Хэрвээ их таурсан бол эднэр хэзээ нэгэн цагт хэн нэгэн хүнийг алаад бүх насаар нь оронд хатгайсан байхгүй юу? Тэр зэнтэй байх. Тэрнээс нь л өмнө өрсчл ахар шахар юм дээр л хоригдсан хүмүүс шүү дээ. Центр Боинтын зодооныг бол гүстэх ажлын шугамар зохион байгуулсан юм шүү. Өдр болгон хийгдэг ажил шүү дээ наа чи. Тэдний дунд төвшөнд бол. Тэрийг хэн зохион байгуулдээ? Энэ дараа нь улсын хурлын дарга болохдоо би төрийн хамгаалтанд орохгүй бол одоо энэ хүмүүст алуулах гээд байна. Би эдрэг шоронд хийчихсэн. Намайг төрийн хамгаалтанд аваа улсын хурлын дарга болгоо гэж гуйсаар байгаад улсын хурлын дарга болсон гэдэг. Гуйхан ч ямар очтой юм зүгээр би санал хийсэн. Ер нь бол энэ ажлыг чинь би нэг хийгээд үзмэр байна гэж. Би чинь инквирэс утгааргүй намын төлөө явсан юм шүү дээ. Бараг өлүө гарна. Хатуу ярих юм бол. Инквир чинь 96 оны сонгуульд орохгүйгээд гадаад сурахаар явах гэж байгаа чинь би цөөнхөн бүлгийн урлагч байл шүү дээ. Инквайрийг олон удаа татаж унгах гэж яхад нь би гэдэг хүн улаан цайчаар энэ ч хамгаалж байлаа шүү дээ. 3-4 удаа би энийг ярьдаг юм. Ярших гэж бодод. Ярших гэж бодод. Сүүлд нь нэг тэнгэрээс нэг одоо та ярьчихлаа да. Тэнгэрээс нэг хүн бууж ирэл тэр хүн бүх хүмүүс талдан тушаал хуваарлахсан юм шиг л ярьдсан байл. Гэхдээ нэг хүн бүх албан тушаал хашилтай нь хэн нэг аав хүн аль нэг ажил хийж л байгаа шүү дээ. Тийм биз дээ. Бүгдийн өөрөө авалт байна шүү. Тий.
олон олон удаа инквайрийг арчих газрын гэрчээс арчих хурлууд нам дотор явагдсан. 97 онд намын даргын сонгуул явагдсны дараа өдрөд төсөө үлдэж байхгүй болгочихсон. Тэгэхэд эхэл бямдарж өгөхөлөө дараа нь бүгхэлээд тэгээ заалын нуур амьсгалыг эргүүлж инквайри ерөнхий нарийн бичгийн дарга болгож ирсэн. 2000 онд цэцэн шийдвэр гараад инквайр ерөнхийд нь дуусчихад дахин тэр асуудлыг бүөн шүүгэн болж аж тэр долоо өрчлөлтэй чинь сэргэж нэг юм үлдсэн. Гих метр ярих юм бол олон юм бий. Энийг мартчихсан байлгүй дээ. Тэр нэг намайг хамгаалаад аваад үлдсэн тэр тагнуул өршөөл болох гэж ятна гэдэг чинь бол сайн тааштай гэсэн юм биш. Үнэхээр би энэ хүнийг төшөж явсан. Хамгаалж явсан. Тэр хасар басар гэдэг юм хоч хүртэл зөөж явуулна шүү дээ би. Тэгтээ энэ их баяр гэдэг хүнийг хамгаалаад байсан юм биш. Би энэ намын нэвнэгдэл, энэ намын нэвнэгдлэр дамждаг төрийн доктортой байдал гэдэг үмийг хамгаалах гэж улаан гал дотор бие тавьж өгч шарж ирсэн юм шүү дээ. Удаж ялгаа. Баг байнд төр барьж байгаа нам доктор болтхолоор төр яаж докторгүй болдог одоо харж байгаа биз? Одоо энэ арчлын намынх нэг харж байгаа биз? 96-аас 2000 онд юу бол одоо юу болж байна? Баг байнд гэдэг нэр гарч ирээд байдгийн түрүү энэ хоёр гоо яриан дотор баг байнд гоо танд муудах шалтгаан юу вэ? Инквайрийг л одоо намын даргаынх нь хувьд л хамгаалсан л буруу таагүй шүү дээ би чинь. Би тэр 98 оны шалгалтын чинь баг байдлын даалгавраар хийсэн гэж. Хоёр дахь амлаг дээр дуудаж аваачаад ийм болсон байх чинь шалгах гэдэг юм. Би шалгахгүй юм болгонд чинь би орж явах хэрэгтэй юм. Шарууд орж ирэх шалгах, өндөгээр шалгах бол. Яахлаараа заавал би юмд чи явж явах хэрэгтэй юм гэж чамаас өргөн юу болохгүй. Тэгээ хар иргэд тагнад болчихдог шүү дээ. Хайрн баг байнгуудаа хамгийн сүлд хэзээ уулцсан? Саяхан уулцсан. Баг байнд инхүүр гэдэг хоёр хүнээс болж энэ нам дотор нэлээд олон маргаан гарлаа. Нэлээд олон үйл явдал өрнлөө гэж та нэг ярьсланд хэлсэн мэс. Аа бас нэг юм бэ. Та 2009 онд шиг санаж байна. Сонгогчтойгоо уулзж байхад чинь таныг ерөнхийдөө ч нэр дэвшүү гэж асуусан байдий. Та тэгэхэд би дитэм үгчих болоогүй байна. Дитэм үг бичиж сууж явах болоог байна гэсэн бид. Тэгэхээр би таныг нэг баг байдгатай нэг эвгүй юм байна уу юу гэж хараад байна. Гэхдээ би чи энэ ёстой нэг инквайри ярдгаар тэрсэлгүй юм шүү дээ. Тэрсэлтэй. Энэ төрийн хууль, төрийн зарчим. Төрийн зарчим. Энэ нэг хүн бүхнийг мэдэх гэсэн энэ бала эрх мэдлийн шунал. Гараад ирэхлээр чинь би чинь тестгүй юм шүү дээ. Би чинь баг байнтад үхэлж ирсэн. Инквайрт үхэлж ирсэн. Элбэгдөрдөж хэлж ирсэн. Та нар цагдаагийн дарга нарыг хэлсэр шийдэх чинь шүү. Эхлээд хэн бууддаг гэдэг цагдаа бууддаг тогтооч хад. Тэгээ цагдаа буудсан бол амруулдаг аваад шоронд хийгээр. Дотоодын зэрэг чинь тэр тарах ажиллагаанд оролцоогүй шүү. Дотоодын зэрэг оролцоод хүн буудагдсан бол тэр нь тогтоогдсон бол амар бол дотоодын зэргийн хамгаалагч хөөт зэргийн зөвлөнгөөр шийдгүүлнэ гэдэг юмыг хүртэл эднэрт хэлээлээд дайсан болоод явчлаа шүү дээ. Тэгээ би ганц л юм ярьдаг байхгүй. Би Монголын төр зүт гэж тангар өргөсөн юм аа. Хин нэгэн итгээдэд албан тушаалтанд үйлчлэх гэж би Монголын төр зүтгээг юм аа. Хулгай хөдөл хийж хагаад орон шоронд орж байгаа бол хогчин дэрээ хогчин дэр хулгай хийнэ гэж бид нэр тангараг өргөөгөө. Энэ улс чинь хамгаалалтаа гурван дараас нэхлээд хулгай хийгээд эхлэх юм бол яаж энэ улс чинь цаашаа явдаг юм? Энэ том дарга нар чинь жижигхэн бүлэглэлдээ үйлчлээд герт нь очиад хэвтчихэд авах юм бол яаж энэ улс чинь явдаг юм гэдэг юм яриад Яттад байсан бол би одоо өөр газар сууж явах хэрэгтэй байсан байх. Тэгээд одоош тагнуулаа хийгээ сууж байгаа юм билүү? Тэрсэл үзэлтний гадаг үлээ. Ингиж болохгүй шүү дээ.
алийн болгоно ингэж явах. Энэ нэг ерөнхийлөгчийн суудалд суусан хүмүүс учир батхгүй нэг жаахан тулхтай байсан миний мэдхийн. Бусд нь бол хэцүү шин. Одоо илбэр дэрж ямар байна? Гүй инквайрэ саварыг үлүү гараад байгаа юм шүү. Тэн тэгж удагдаж байна уу? Тэгж байна. За. Тэгж байна. Жишээ нь. Гүчиуд ингээл харал та. Та нар ерөнхий сайдаас ч бус ч бүгд дан дээлтэ байх хэрэгтэй гэж ярих юм байна шүү дээ. Тийм үл Монгол байхгүй шүү дээ. Тэр 90-ийн сууны өөрчлөлтэй чинь гол зохион байгуулсан хүний нэг нь илбэгт орж шүү дээ. Ерөнхийсэд байсан шүү дээ. Тэгсэн. Батүл Лүндэ жанцны алт уу 3-ийн баланк дээр тэр өөрчлөлтэй чинь гар ус юм. Дурсан байдаг байхгүй. 76 мөн. Тэгээ одоо ийм зөвлөн үтсэн хүн арай жаахан засгаас сайтай юм юмд орхон хол байх юм болов гэж гортхолоор талаар болоод байдаг. Цагаан даваан дээр хог шатчих тавхил очиж байдаг. Гэхдээ тэрхийн дэрэгтэй юм. Тэр чинь дөргийн даргын хийдэг ажил, онцгой комиссийн даргын хийдэг ажил байх. Уралцахгүй мал байна шүү дээ. Одоо жишээ нь ингэж байна. Хууль нь батлагдаагүй. Тэгшин мөртлөө одоо давхар дээлтэ би сайд болох гэдэг юм биш шүү. Сайд болох гэдэг юм биш шүү. А Монголын хуулиар бол ерөнхийлөгч хүн их хурл жилд нэг удаа ажиллаж тайлагнах хэрэгтэй. Гүйцэтгэх засаглалын тэргүүн гэдэг утгаараа. Одоо хүртэл тэрийг эдгээр хийхгүй байна. Хин ч хийгээгүй. Хууль нь байж идэг. Энэ их хурл гэдэг юм чинь нэг 76 мангардуу юм харагдаж байгаа ч гэсэн Монголын ард түмний өнцөг бүлэн бүрийг төлөөсөн хүмүүс энэ сууж байгаа шүү дээ. Эднэрээр дамжуулж энэ ард түмэн чинь төр барьж байгаа шүү дээ. Эднэрээр дамжуулж тэр ерөнхийлөгч чинь ард түмэн дөгөөг өргөх ёстой шүү дээ. Байхгүй. Одоо бүхнийг захирддаг. Ерөнхий сайд энэ хоёр бүлгийн даргын их хурлын даргын дуудаж ороод өрөөндөө загинддаг. Хэвэл мэдээлэлхнийг дуудаж байгаа л. Хэвэл мэдээлэлхийг дуудаж байгаа. Энэ дээр үед энэ Дэмбэрл их хурлын дарга байхад бүлгийн хурал дээр нэг чигтэй гомроо гэсэн байсан. Та нар юу юм та нар? Ажил ярьж болно. Өрөөнд нуруу зүгээр ярьж болдог юм. Телевиз олгож байгаа загнуулт хэн болчихсан та нар? Үндсэн хуулийн зарчим чинь ингэж нурж байгааг та нар харсаар үдсээр байгаа болж байгаа юм чинь. Гэж хэлэл тэр яриа тэр дуурал нэг дүгээр гүний чихэнд хүрчлээ. Би таны ярилцлагуудыг төгж уншиж байгаа түрүү нэг сонир үг олсон. Илбэг дөрж ерөнхийлөгчөөс буухаараа инхээрээс илүү бужигнуулнада натуран тим юм гэж та хэлсэн мэн л. Миний бодол утаж гисэн бужигнуулж шүү дээ. Буугаагүй байх таа юу. Би тэгээд нэг л юм ойлгохгүй. Би бол хөдөөний хүн шүү дээ. Би бол жишээ нь хутлаа гэлж чаддаг. Хүн хуурч чаддаг. Хүн хуурхыг бол одоо Ерүсийн нүгэл гэж үздэг хүн шүү дээ. Энэ хотод төрж өссөн зарим хүмүүс чинь хүн хуурхыг хуурхаас таашаал авд юм аашаа юм. Ойлгож байна уу? Өнөөдөр тэрвэрлж чаддаг маргааш биеийнхээ бүрлөө хутх явуулж чаддаг. Энийг уруул шаруултыг чи хардаа. Аимшигт юм болж байгаа шүү дээ. Та ургаж байгаагүй юу? Хинээс ургаад юм бэ? Энэ хоёроос. Тийм ургалт биш. Тэр бол зарчмын асуудал. Би намаас хараагүй шүү дээ. Би Монгол ардын нам гэдэг намын харьяалтаа болохоос биш. Хин нэгэн хүний тогооны хүн биш шүү дээ би чинь. Момбит. Таны энэ яриад байгаа энэ зарчим ярддаг, энэ хууль ярддаг. Монголын төрд би өчнөө үнэнчээр зүтгэсэн гэж ярдий чи баабар дандаа үүсгэдэг шүү дээ. Та бодвол Баабрын биччихсэн нийтлүүдийг зөндөө уншижлээсэн. Баабар зөвлөө үед миний татар юм бичгээ байчихсан байл. Бодвол ойлгож эхэлж байгаа юм байлгүй. Эсвэл та сонирхолгүй байгаа юм уу? Аа. Та сонирхолгүй байгаа юм уу? Үгүй байлгүй. Таны хятадын тагнуул биш ээ. Ийм хүнийг хятад тагнуулаараа сонгодгүй юм аа. Гэж биччихсэн. Баабар бид хоёрын хорон өгөөл бол Алилд нь заяачсан заа юм л юм шүү дээ. Би зүгээр нэг Баабрыг нэг хор үгээр хэлдэг үү юм. Ешг гэж бодосон.
Яагаад? А хэлийг бол би бүр газар дор орсон бас хэлж чаддаг шүү дээ. Тэрнээс өлүг хүнд хэлбэрээр хэлж чаддаг шүү дээ. Яагаад гэхээр бид хоёр нэг уу бас бие бинь ойлголцдог байш. Тэгээд энэ багвандас болоод бид хоёр муталцчих гээсэн. Яач гэсэн та? Би хамгаалж гисэн баг байна тэгээд. Тэгээд над том. Ямар асуудал дээрээс? Гомдчихсэн. За тэр 90 кг чи сонгол монгол гээл 97 оны үе юм шүү дээ. Тэг гомд нь удаан тайлагддаг зүйлэг баг. Нийтлчийн үед бол бааврт бол мөрсөлдөж байхгүй шүү дээ. Юм хүлэн зөвшөөрөх хэрэгтэй шүү дээ. Тэг бааврын уншсан болгоныг бичсэн болгоныг уншдаг. Дахиж ийм нийтлч Монголд төрөөч үлэг үчвэл үзэгдэл тий. Энэ бол үзэгдэл. Батуул та хоёр бас нэг юм сони харилцаатай тий. Хэрэлтчл байдаг, муудалцчл хоёр талд орилжл байдаг. Дараа нь хамт шатар тоглодог. Бид хоёр шатар тоглохгүй л дээ. Улс төрийн их хүнд үед бол би өөлөөгээ залган шүү. Их хүнд үед бол. Яг та нэг хүмүүсийн тийм ойлголцож болдог. Гэхдээ Батуулч хотын дарга болсноос хойш би яг уулзаагүй шүү дээ. Хүнд үе гарсангүй юу? Сая хүнд үе гарах үед нэг ярьсан. Ямар хүнд үе? Энэ нэг хачин гэрээнд орох шиг зурх үед ярьсан. Зарим юм дээр яг та их хурны төлөө гэдэг нэг сэтгэл тийм ярилцах. Тийм сэжүр болд юм болов уу та. Манай бат үлж бас зовлонтой мэт ч та бид байж байла. Ямар ч тохиолдол бат үл болвол бүрэн дээр үлддэг л байхгүй. Жишээ. Ер нь хэр чанар нь бол надад 62-ын бүтэн бүлэг байгуулагдчихад бат үл үйлэл үлдчихэл байсан юм л да зайлвал. Тэгсэн. Арчилсан нам бүлэггүй болоод зөвлөл болоод тэр үед нь би нэмүү зөвлөл байгуулж өгсөн болж ялнаас гараад өрөвдчихл байсан. Ийм хүнд чинь ганцаардах үедээ байд юм шүү дээ. Одоо би чинь нам дотор бол ганцаардахын зөвлөнг зөндөөс шүү дээ. Батвэл нэг ерөнхийлэгч нэр дэвчихэд нэг бархирмаар байна гэж нэг ярьж байгаа. Нэг нийтлэгцэн. Тэ нийтлэгцэн. Тэрний урд өрөө Би арчс намынхнаас хэн нэр дэвшүү гэсэн чинь Батүл ихлээр нь бэлбэг дөрж гисэн байхгүй юу. Аа. Бэлбэг дөр левшнэ. Процесс чинь 12 цагаас хойш өгднэ. За гэж хэлээд утцаа тавьсан. Маргааш нь 10 цагт утсаар залгаад юу болов гэсэн чинь ёстой сони юм байна. Бэлбэг дөр нэр дэвшлээ. Бахирмаар санагдлаа гэсэн. Тэгэл дараа нь бахирмаар санагдлаа. Ти. Улс төр болоод байгаа сонин Хоёр үйл явдлыг чишмээр санагдчихлаа. Наран гэрэл академич үндсэн хуулийн цэцэд орох гээд унсан их хурл дээр. Тэгээ тэндээ хэлэхдээ намбрын их баяр тэргүүтэй Монгол ардын хувьсгалт нам намайг инглээ гэж их хурлын танхимд их ууртай хэлээд гарч ирсэн. А та их хурлын дараагаас огцрохдоо Манай намын болон арчилсан намын нөхдүүдэд их баярлалаа. Үннээрээ явбал үхэр тэргээр туулаа гүйцэн. Тэр туулаа заавал гүйцэгдэнэ гэсэн. Аа, наран гэрэлгүй инхэрийг өнгөлсөн шүү дээ. Тэрийг дараа нь зарим туулаа гүйцэхдээ зарим туулаа гүйцэхдэггүй л байна. Гүйцээгүй л юм уу? Зарим нь гүйцэхдээ ч зарим нь гүйцэхдэггүй байна. Хэцүү шүү дээ. Наран гэрэлгүй тэр шийдлийг та юу гэж харж байна? Захтай өмгөлөгч үргэлж гүйцэтгсэн байгаа шүү дээ. Тэгвэл нэг л юм байгаа юм. Энэ бүхний нэмдэр зохион байгуулсан гэж эдгээр яриад байдаг байхгүй юу? Бас уу? Тий. Тийм юм бол намайг энэ шүүхт өгчих хэрэгтэй байхгүй юу? Нотлохоор энэ таа. Ингэж нэмдэрж нэг зохион байгуулсан гэдэг. Тэгээ би шийтгүүлэх хэрэгтэй байхгүй юу? Аа. Ямар хэрэгэр гэж гэм зэмгүй хүнийг хэлсэх хэрэгт хэлмэгдүүлж нэмдэр шийтгүүлсэн гэд би инквайри оронд чорнд очих хэрэгтэй байхгүй. Ирэг эднэр хийх хэрэгтэй байхгүй. Тийм юм байхгүй учраас наа чин телевизэр арчхлаараа нөгөө гал үлгэт нэм дөрж яриа суулжлаадаг байхгүй. Наран гэрэл бол нэм дөрж энд энийг зохион байгуулахад оролцох ямар ч хуулийн бодолцоо байхгүй гэдэг мэдхийн дээр мэдчихэж байгаа болж. Наран гэрэл чинь
намайг цэргээрийнхээ прокурорын 1-р оролцож байх үед улсын прокурорын шүүх гинэлтийн хэлтийн дарга байсан юм байхгүй юу? Хэрэг уншичихсан юм байхгүй юу? Хууль мэддэг юм байхгүй юу? Тэмүүжин Наран Гэрэл хоёрыг харьцуулаад одоо хоцрогдсон манай тэмүүжин дуудаад байгаа. Наран Гэрэл чинь тэмүүжингээс хоёр тох өндөр юм байхгүй юу хуульч хувьд? Батар байх. Би жишээ нь Жимэд багш одоо айгаад хуулиас эдвэр юм баг ярьдгүй байсан юм шүү дээ. Дутуу юм чи яах юм би ярьж дээ. Амаалга дулж шарауулж ясан дөрвөл чимээгүйхэн холор зориг үйж авсан над дээр байдаг байсан баг. Би Жимэд багш бичсэн хоёр хууль засах гэж оролдсон юм шүү дээ. Захиргааны шүүхэн хуулийг анх би оруулж батлуулахад би ганц зэг тавьж чадаагүй баг. Тэгээ боловсруулж оруулж ирсэн хүүхдийн дуудаар энэ Жимэд багш бичсэн гэсэн чинь тийм гэж. Дараагийн засгийн газрын хуулийг нэг шинжилээд өгчийг гэж бодоод энэ хурлын хууль мөлийг батлуулсны дараа уншид үтсэн чи ер нь засах юм алга. Тэгээ гайхаад за энэ бас асуусан уу? Жимэд багши гар хүрсэн байна гэж бодоод энэ 10 хоногийн дараа энэ хууль үндэсний хуралдаан дээр тааралдаад тэгээд юм ер зогсчихад Жимэд багш та дээр засгийн газрын хууль дээр суусан уу гэс чи нүхтэд 14 хоног бичсэн байхгүй наадах чи. Наран Гэрэл бол жишээ нь энэ хоёр толботой юмд намайг ямар ч хамаагүй гэдэг мэдхийн дээр мэдчих. Зүгээр л өөрлөл хүч юм яриад байгаа байхгүй. Зохиомл гэж үзэлсэн шүү дээ. А юу бол зүгээр хуульчийн хувьд бол Наран Гэрэл бол жижиг хүн биш шүү. Тэгтээ бид хоёр хоорондоо дарамжгүй тэр бас үнэн. Зарчим даардгүй. Зан чанар ойрлцоо байх шүү. Авилгалын хууль гэж 95 онд гараад хуулийн байгууллагын хүндэд гадны ямар нэгэн байгууллага байж болохгүй гэсэн юм хууль гарч ирсэн байхгүй юу. Тэг өмгөөлөгч нар нөгөө шүүхийнхэн хүндэд суучхаад хэрэг бүлэл болдгоо. Тэгээ би 2000 онд очиход өмгөөлөгч нарыг шүүхийн контороос харга гээд хууль биелүүлгээд хэлчихсэн чинь тэрнээс удаад Наран Гэрэл чинь над сайн болчт юм байгаа шүү дээ. Наран Гэрэлгийн оролцсон Монгол Төлөвлөлтний 100 эрхэмж нэвтрүүлгийг би үзэж байгаа. Тэнд дотроос нэг өгүүлбэрийг аягүй сүрхээ сэргийж авсан. Энэхэр дургу байсан. За тэр улсын хурлын чуулган дээр тэгж хэлэг гарч ирсэн. Энэхэрийг өмгөөлсөн. Тэгээ тэрийг мань хүн ингэж хэлсэн байхгүй. Би тус болж өшөө авч байгаа гэж хэлсэндээ. Би тэний чинь сонсоог. Ах тэр үг хэлсэн дээ. За Тэмүүжин сайдын хийж байгаа хуулийн яаж амдаг юм бэ лх наадахт чинь төстдөөд. За. Инг хоёр бит хоёрын үерхэл гэх юм уу ч юм хязад дууссан гэж. За. Инг сайхан инг хоёроо салха боснос бос үед болсон юм. За. Би инг сайхан инг хоёрын өрөөнд ороод инг сайхантайгаа төмөн жил удаан жаргаараа гэж хэлээд гарсан. Баяртай гэж хэлээд гарсан. Хитэн ом. Салый гэж салсангүй 2007 оны 5-6 оны үед. Яаж юм тэгсэн? Тэгээд дараад энэ хоёр шийтгүүлсний дараа инг сайхнаас нэг асуулт тавьбай. Энэ талаар таа юу гэж бодож байгаа гэж чи юу гэж шийдвэрийг бүрүү гарсан гэж би бодохгүй байна гэж хэлж байгаа. Тэгж хэлсэн юм уу? Тэгж хэлсэн шүү дээ. А та яагаад энэ хоёр тэгж хэлээд гарсан бэ гэвэл та нөгөө тагнуулыг шалгаад тэр ажлыг инг сайхан зохион байгуулсан учраас та үс санаад яваад исэн юм шүү. Гүйг үс биш л дээ. Ер нь бол энэ нэг урумтха нэг өдөр найзлж яадаг, нэг өдөр тэрвэрлдэж яадаг, нэг өдөр улаан дайсан болж яадаг. Энэ юм чинь би хүнийхээ өдрөөс ойлгодгүй байхгүй юу? Энэ чинь би үгүй ядаад байдаг байхгүй юу? Авилгалын загалмаасан эцэг гэдэг нэрийг чинь инг сайхан инквайрт бэлгэлсэн юм штт. Гэхдээ тэгж байсан ус найзлаад манметиг хамт уулан дайраад хамт уулан манметиг уулын санаа очоод тавьчихлаа чинь дургүй хүрдэм байгаа үст. Баярлаа гэх юм уу? Би болч утгагүй. Би чинь бол ил гараал зодтолдчихгүй дээр нэг хүмүүжлэлгүй штт. Энийгээрэл би дуусна. Энийгээрэл би дуусна. Би хутлаа хэлж чадахгүй. Хуульд энэ урвалтыг хөлөө зөвшөөрч чадахгүй. Ардын ном хүчтэй байх үед хамаг өрмийн эдсэн хүмүүс энэ намыг хоёр хаглаад урвад явж яхахыг би үзээд би алга ташаа суучихна гэж бодож байна уу? Үгүй шүү дээ. Би үгүй ятхын дээр үгүй ядаж байгаа байхгүй тийм хүмүүсийг.
жирийн намын гишүүд биш. Та тэгвэл их олон хүнийг үгүй ятах юм байна да. Одоо ялангуяа танаа намын толгойд байгаа хүмүүсэг. Ингээрийг танаа намынхаа өөрсдөө барьж ийдсэн шүү дээ. Тэгээд тэр хүн аргагүй болоод тусдаа нам байгуулаа. Барьж идэггүй дээ. Барьж ийдсэн. Хүрэн сүхээс ахуулал хөтөлцөөл гүйж явсан. Хүртээ юм байхгүй. Наад чинь намын хурлаар тэр нэрсөлдөг асуудлыг шийдэл. Тэгэл олонхоор шийдвэр гаргацдаг л нам шүү дээ. Энэ намыг л толгойлж ясан хүн шүү дээ. Энэ хоёрыг тусдаа нам байгуулна гэж ирэнг хийний санаанд хүрдэг. Жишээ нь миний. Гэхдээ санаанд орохгүй гэж болно. Гэхдээ танайхан яг бүгдээрээ боорлсон шүү дээ тэр хүнийг. Тэгээ тэр хүн чинь аргагүй ихэнд намаасаа гарсан шүү дээ. Үе тэр. Баг хурал дээрээ эрэхтэн бүр үнэмлэхийн шалгаж үзсэн шүү дээ. Дээр үе дээр муудалсан байсан чинь бол бүр ерөнхийлэгч байх үеийнх нь юм байхгүй юу? 2003 4 оны юм тэр чинь. Тэгээд дараа нь 8 оны хурал байна хөрсөх байхад нэг бүгд найрамд тухан шуулдаг чинь инк хоёрын үед шүү дээ. Тэгсэн. Тийм биз? Нөгөө нэг. Тэгсэн. Хадны юм банкны мөнгөөр тоглосон байсан гэдэг нэг. Тийм тийм хадгаламж банкны хэрэг дараа нь прогон болсон. Тэр чинь бүр дээр үе дээг. За тэр үл яг уу. За хөрсөхөнд түүх тийм. Та одоо энэ намынхаа одоо энэ гинсекийг хар. За юу. Гинсекэс жахуулаад одоо энэ намын толгойд байгаа сүү бат бол им инх бол бүгдээр л инх өртөө найз нөхөд. Бүгдээр л дээлийнх нь хормоог өргөөл явж исэн хүмүүс шүү дээ. Би бол тэр дээлийн хормоо өргөд хүний дээлийн хормоо. А та за та гэхдээ тэдний тэр урваад инквайрига буцаагаад ноцсож байгаа үйл явдлыг юу гэж хэлж ноцоогүй шүү дээ. Би инквайрийн талаар хатуу юм ярьж байгаа хүн би байж магадгүй шүү. Хөр бараг хүн хэлээгүй шүү. Инквайр бол харин бүгд рүү дайрсан. Би бол жишээ нь боддог байхгүй. Би инквайр ерөнхийлөгчөөс буучаад нэг багванд уулзрах хүн шиг байж болдгон байх та гэж мөрөөддөг байсан байхгүй. Хевлийн хурл 9-ны ерөнхийлөгчөөс сонголын дараа хевлийн хурл гээд баяр урж ирээд үн ерөнхийлөгч байсан үчиг сайхан байт юм байна. Яаж юм гэсэн чинь сонголын дүн хүлэн зөвшөөрс үг хэлээд ингээд ажил дууслаа гэж. Тэгтэн би баярт хэлсэн. Хөөе баяраа. Би чамаг бодвол инквайрийг хүлэн мэднэ. Ножоор сурц төр болон шүү. Инквайр зүгээр зүгээр ингээд явчихдаг юм биш шүү. Баяраа. Чи энийг битгий мартаа. Гэж хэлсэн дээ. Ножорсон ус төр гэдэг үг би хэлсэн. Тэгмээд намын нэр өөрчлөсөн буруу энэс болоод гард явчлаа гэж яриад байдаг байхгүй юу? Наадах чинь бас судлаа. Хэрэв Монгол ардын хувьсгалт ардын нам нэрээ өөрчлөх бол энэ гоёр ардын нам гэдэг нэртэй нам байгуулалт өстө гарах байсан. Бишээ. Чингэлтэй дүүргийн нөхөн сонгуул дээр энэ хоёр нэр дэвших гэж хахад танаа нам татгалзаад оронд нь дашдэржийн зөрөгтийг оруулж иржсэн баггүй тэндээс бүх юм эхэлсэн. Тэгчийн уусныг чимэтгүү. Мэдхгүй. Дотор юу болсон юм? Бид нар дотор юу болсон гэхлээр бахурал эхлэх гэж байсан. За. Би ороод би жишээ зөрөгтийг нэр дэвшүүлэхэд дургүй байсан. Аа. Саяхан цайд бас одоо болоо штт. Тэр энэ хоёр нэр дэвших бодолтой байгаа юм гинлээ. Хэрвээ тийм болвол энэ бахуралд нь оруулчихд яа гэдэг юм өдөртөх зөвлөлийн төвшөнд яриад энэ хоёртайгаа уулзаараа. Инквайр үнэхээр урахгүй гэж байгаа бол энэ дээр гаргаад үг нь хэлүүлээд тэгээд сонсоод юу ажлаа дуусгаараа. Инквайр байгаа юу амарсана гэж амарсана тэр үе зөвлөх нь байсан юм. Байгаа ирэхүү ирнэ бас. Тэр хооронд би яамд нөгөө л хэдэн цаастаа ностолхоргүйгээд явах хооронд ирээд заал руу оролгоо хэрэгэл бол дууссан харамсалтай. Намын баталгаа үзүүлгээд оруулаагүй юм билээ шүү дээ танай. Тэр чинь зөвхөн хойд талд нь хооронд хэрвэл болол тэгэл хоёр тийш болцсон болсон. Тэр үед л ийм тэр үед бол жишээ нь юу намайг хөтлөөд явчихсан мэдээгүй. Байжсэн бол юу ч болох байсан юм билэ гэж бас өөртөө бүрөөх юм гардыг. Би улаан замд зүтгэлгүй байсан жишээ нь. Яг хоёр нэр дэвшсэн бол дэвшнэ гэж өөрөө хэлсэн бол. Би ямар баярын тухайн юм биш шүү дээ. Орж ирээ сууж л байна үү гэж бодчихсэн. Тэгтээ энийг бол инквайр надтай яриагүй. Тэгэхээр үгүй ээ улс төрд бол унах босох зөндөл юм байдаг л та. Тэн тонзон санаал насан туршид ингээд байж болохгүй шүү дээ. Би жишээ нь таван талаас нь сүлбүүлж байгаа л их хурлын дарга өгсөн хүн шүү дээ. Тэгэл 9 оны сонгуульд би инквайрийг дэмжил алга ташаал улаан төв манд дулаал явж байсан юм шүү дээ. Буруу харж өглөө зөв харж инегээд би дагаад явж байсан шүү дээ. Намайг хамт олон Монгол ард мэд шүү дээ.
өмдөг нь бол өөрөөс нь болсон юм шүү дээ. Хөрөсөж аваад явсан шүү дээ. Хоёр бала нэвтрүүлгийгээд унсан юм шүү дээ. Нэг нь Элбэгдөржи хиттэн тагнуул гэдэг нэвтрүүлэг хийгээд. За тэгсэн. Нөгөөх нь Элбэгдөрж солонгосоос мөнгө авсан гэдэг нэвтрүүлэг хийгээд энэ хоёр дард түмэнд өргөөцөөл унсан. Манай намын үдирдэл миний эсрэг ажиллажсан гэж одоо гомдоод байдаг байхгүй. Хинч энэ хоёр эсрэг ажиллаагүй. Бүгдээрээ эрвэх дэрвэхээр ажиллаж бүгдээрээ тэр сонгуулийн чинь санхүүжил мангуулчлалтыг босгож энэ төлөө явсан. Өдөр шөнөгүй явсан. Яг хэ тэр нэвтрүүлэг хийсэн. Тэр нэвтрүүлэг хийж байгаа жишээ нь би ихний өдөр дөрөв телевизээр явсан би хараагүй хүн шүү дээ. Ажил дээр оройтад байжсэн чинь зүслэнгуур явжсэн чинь нэг сэтгүүлч надад ирдэг байхгүй. Их өөртөө нэгдэг өдөр. Хоёр дахь өдөр орой. Сонгуул салбарах нэг сайн өдөр байсан. Та нар зүгээр ингээд гараад явчих юм яах гэж юм бала юм хийж байд. Яач гэсэн чинь цаана шин Элбэгдөрж хиттэн тагнуул гээд дөрөв телевизээр нэвтрүүлэг явуулаа. Баяртай. Өгчин тэр гэж хэлээд уцаа тавьсан. Маргааш нь би засгийн газрын уралдаар ирээд утхан байрыг дуудаад яах гэж юм таанад тавьсан. Яа утхан байр аа. Кент хэрэгтэй юм тий. Гэж хэлсэн чи одоо дийлдсэнгүү. Өнөөдөр дахиад дөрөөр гарах гэж байгаа. Гэдэг байхгүй. Тэгэхээр нь би Бэмбэдорж уруцсаар ирээд тэртээ дэргүй намайг хардаад миний үгэнд орохгүй шүү дээ. Ийм бала юм болж байна тэр хүнтэйгээ яриад өнөөдрийн ядаж өнөөдрийн юм зогсоочгоч гэж гойсон чинь Бэмбэдорж надад 11 цаг үед болчлаа гэж хэлдэг байхгүй. Ороод очиад Монгол телевиз засаасан чинь ариуна. Гэттэн тагнуул боон гэд тэрүүдийг дууссан. Үндэстэй телевиз. Үндэстэй телевиз. Тэр нь хүмүүсийг дургуутсан л да. Тэгэл дуусчихсан шүү дээ. Болсон үнэн лээ. Тэгээ дараа нь өөр хүмүүсээс гомдол нэхэл хэлдэв юм болоод ахлаар нь би дахиад нэг хэцүүгийн ярьцлах өгчихсэн юм л да. Улс төрийн төвхөрт гарсан зарим хүн эвтэйг нь амьдар сурах хэрэгтэй гэж. Мөмөц. Та бүр их хурл дээрээ хэлсэн байхгүй юу? Намынхаа их хурл дээр наад үгөө хэлсэн. Буцаж яваад цагийн дуг юу лээ? Ирэх ирж яваа үед дуулдгүй гэдэг чи лөө. Нэг айхтар үг хэлээд шугуулж ирсэн юм аа. Тэр чин баярыг ерөнхий сайдд нэр дэвшгийг. Нэр дэвшдэг хурл. Гунгаад орж дэмжиад биеийн голдыг хамгаалж үг хэлээд. Би нөгөө засгийн газрыг хамгаалаад байж тань. Тийм, тийм. Их улдын засгийн газар огцорч явах үед тэр чин. Тэгээд нэг явж байгаад ингэж би энэ татчих юм гоо дайж болохгүй гэдэг байр суурь нүднээс би ч нэг удаа нээлт өг хэллээ шүү дээ. Тэрэн дотор ирж яваа цагийн туг харж яв уу юм дуулдгүй маа. За тий тэгжилсэн. Тэгжилсэн. Тийм л юмнууд болсон. Энэ явсаар байгаа энэ Монголын ус төрийг нэг л юм ингээд алаад ах байхгүй. Энийг хүний усны юм байхгүй болчихсон. Өнөөдөр тэрэлтчл байдаг. Маргааш би их өөрлө юм хийж л байдаг. Одоо жишээ нь би чинь энэ Манангийн засгийн газрын хүн шүү дээ. Хуулийн сайднаас. 6-ахан сар гарчгаа 6-ахан сар болонгууд алт ууйг өмнөх засгийн газрын тарьсан баасыг би цэвэрлж яах гэж ярьж байгаа юм да. Монгол Улсын ерөнхий сайд. Өмнөх засгийн газар тийм их муухай юм хийсэн бол тэрий чинь Батболд алт ууйг үргэсэн. Би бас хийсэн дэрий чинь. Ийм хандлагаагүй байж болохгүй шүү дээ. Одоо тэгээд жишээ нь хамтарсан засаг байх уугүй юу гэдэг юм яригдхалаар миний нуруу байхгүйчсэн байхгүй. Олон удаа нуруугаа хуусан мөр тохон тавихлаар өсрөөд өгдөг шүү дээ. Тийм болчиход байгаа байхгүй. Найдвар байхгүй. Үннийг хэлэх юм бол Манангийн засаг шиг Манангийн засаг шиг ард түмний амьдралд ойр юм хийсэн засаг байдгүй байхгүй. Энэ 24 жилд эдийн засгийн өсөлтийг 17% хүргэсэн, гадаадын хөрөнгө оруулалтыг бөөмбө дадж оруулж ирсэн, болсон болоог цалин тэтгэврийг 2 дахин нэмсэн, ард түмэн дээр сая 500 гэж нь ядаж 500. Азар нүүрс төсний үнэл өссөн юм билээ шүү дээ. Тэгэл тэрнийхээ экспортоор л эдийн засаг 17% дээр. Азаас гадна улсыг удирдах чадвар гэж нэг юм байна шүү дээ. Одоо бол жишээ нь тэр чинь 800 тэрэм төгрөг байдаг байхгүй тэр 500 сая төгрөг чинь жилийн 500 мянган төгрөг чинь одоо Монгол банкнаас чинь ганцхан жилийн дотор 3 тэрлэн төгрөг гарлаа шүү дээ. Наадах чинь тэр сая 500 мянган төгрөг өгчих мөнгө тэнцэх хэмжээний мөнгө шүү дээ.
ийм хачин юм хий сууж явах оронд тэр өөрө төлчихсэн бол энэ ардмын амьдрал хэрэгтэй яа. Гэхдээ бодоод үз. Өчигдөр би энэ 7 хоногийн сайн өдөр би энэ яарамтыг дэлгүүрээр орлоо. Лангуун хоос 92 оноо шиг. Гэхдээ энэ яач вэ? Манай гудамж хоёрхан хүнсний дэлгүүртээ хуйлаа маач юм. Хаалгаа ачла. Яаж байгаа юм? Худлаа өгч байгаагүй болж байна. Аж ахуй үрэлт юм байна шүү дээ. Тэмэт. Энэ долларын чанш нөсөлт Монгол банкыг улс төрийн банк болон банк болгож хувиргасны эд шид нь ингэж гарч байгаа. Тэр үн хэд байх юм Монгол банкнд ямар баттай. Төгрөгийн доктортой байдлыг хангах Монгол банкны өнцөрг гэд хуулийнхын дөрөв дэх зүйл заачихсан. Тэр нь валют л байхгүй. Тэгэхэд үнэлээ зуралдаж байна гэж ба. Хин өмнө үн яриа суулгаа. Монгол банкны ерөнхийлөгч. Ийм үнтэй ч юу ярих. Засгийн ажил хийж байна тийм үү? Засгийн газрын ажил хийж байна Монгол банк. Засгийн газрын касын нэрвэн үр өгсдөгч байгаа. Ерөнхий сайд нь тийш мөнгө зарангүй, сунгуйл болж байгаа тийш мөнгө зарангүй тийш хаал зардаг. Тэгтээ нүгэ алтан үеийн сүлд тгсэн шít. Энэ зол жаргалыгаа тэр улсын хурал нөхцөрүүлдэг юм байгаа биз? Энэ манай засагт хамаагүй шүү. Тийм л айна. Тэгж хэлсэн шүү тэ. Зол жаргалыг хоёр улс төрийн зорилгоор ашигласан. 12 оны орон нутгийн сунгуйл явуулж байхад 10 сарын 20-нд үн докторжуулах хөтөлбөр гэдэг юм гар ашиг зорсон. Тийм ярих зул жаргалд байхгүй. Үлэр. Тэрэнд 3 тэрлийн төгрөг гаргасан. Нөхөж их хурлаар шийдвэрийг гаргуулсан хүчтэй байж. Хоёр дугаарт 12-3 оны ерөнхийлөгчийн сонгуул болж байхад 8% нь орон зүйн зээлийн асуудалд яг сонгуул ийд дүндөр гар ашиг зорсон. 60 сая төгрөг байсан орон сууц 90 сая төгрөг болсон. Ингээд бүх юм савсан. Савсан. Одоо тэр 3 тэрлийн төгрөгэд нэр эргүүлж авч чадахгүй байх шүү дээ. Эргүүлж авъя гэхэд огтлыг гэсэн чих байхгүй чи юу гэнэ вэ? Бензиний үнийг хатуу яриад элдэв буруу бодлого явуулсан бол бүх юм чи ингээд хаачлаа шүү дээ. За дахиад нэг бичлэг байгаа. Таны улсын хурлын чуулган дээр нэг хэлсэн үг байгаа. За. Нэрхвэрэгч бүлгэлд дотроос сайд огцруулна гэж бүтэн сарын нэг хурлын ажлыг барьчихад би таны нэг Э солонгос явчихад өчтөө шөнө ирсэн гэж дуулдаж ян лээ л дээ. Одоо энэ 76 гишүүний сарын цалинг баасан үгээр төлөвлөх юм яах юм? Энэ ер нь яасыг тоглоомд итгэхэд байна энэ. Оройшин давчулж өсрээд энд ороод ирчихсэн дэтгэхэд л дээ. Өөр юм Монголд Монголын төрдгийсэн говь энд байхгүй л дээ. Би маш тодорхой юм ярьж шүү. Овьсанд хавчуулагдж үсрээд энд орж исэн үү шүү. Тэгээд энэ Монголын төрөөр ингэж тоглож болдгийн байх та. Ямар арилжаа намийнээ цаадад явуулдаг. Ямар хэрэг явдлыг хаах тухай асуудал энэ арилжааны цаана явуулдаг. Энэ нөгөө Тэмүүжин гогцруулах хүсэлтэд батсан чуулган тийм ээ. Тэмүүжингийн хийж байгаа хуулийн шинэчлэлийг та яаж боддог вэ? Огт дэмжихгүй. Би хуулийн шинэчлэл гэдэг юм чи яг энэ зүйлийг брэнд хийчихсэн юм шүү дээ. Гэхдээ би энийг их ярьдгүй. Яриад өөрийг магтаад ич хэрэггүй шүү дээ. Хууль нь болол ажил нь явж явал тэгэл болоо. Одоо тэр шинэчлэлгээ чи бүгд гацлаа шүү дээ. Ингэж жишээ шүүхэр хэрэг шийдвэрлэж байгаа хүний наад захын нэг эрх байдаг, дав заалдах эрх байдаг. Тэр дав заалдах эрхийг зүгээр л байхгүй болгочихсон. Гурван аймгийн дунд нэг дав заалдах шатны шүүх байгуулахлаар яаж хүн дээш хаа дав заалд? Үгүй тэгдэг гинэ харин их холоос явж дараагийнхаа шатны шүүхэд өмгөөлөгчийн зардал, өөрийн зардал, унааны зардал очоод байх айл байхгүй. Ийм л болсон. Тэгээ сайн шүүхийн ерөнхий зөвлөлийн хэнийх гоё мэдээлэл гэж. Энэ жил шийдэгдсэн хэргийн 5% нь дав зааллаа манаас их айгүй гоё ажиллаж байна гэж ярьцлах гэж байна. Дав заалдах материалын бүх хөдөлцөгийн хуулиар хааж аял ийм л балаа юм гэж байна. Би тэр Тэмүүжин тэгсэн. Тэмүүжин би наадах чинь нэгийнч дэмжихгүй. Нэгийнч дэмжихгүй. Чи надаас хуулийн шинжилгээний асуудлаар дэмжлэг авна гэж огт байхгүй.
цаг хугацаа чи юу дээр нэгэн зүйл байсныг харуулна. Цаг хугацаа харуулна. Одоо жишээ нь цагдаагийн сул гэж нэг өсөрдөг султай болчихсон. Өнөөдөр чи дарга цай уйлч чадах юм бол аймгийн цагдаагийн дарга болоод хурандаа цол авна. Маргааш чи бүх юм бол дэслэх цол бол цолтой бол. Цолыг тэгж өгдөг болсон юм уу? Тийм болчихсон. Олон тушаал дагаж юу? Өсөрдөг цолтой болчихсон шүү дээ. Цагдаагийн алба хаагчдын ёс суртахууныг барьж яасан хамгийн том гүшүүрэгч нь энэ цол шүү дээ. 2-3 жилийн дараа тэр хурандаа болчих юмсэн. Чадвал нэг насны эцэд хурандаа болж тэр нэг каракул молго юмс чимсэн гэдэг мөрөөдөл чинь цэрг гүн булганы мөрөөдөл байдаг байхгүй. Тийм цэргийн хөшөөч хүн шүү дээ бич. Бэлтгэл хөшөөч хүн шүү дээ. Тэрийг нь байхгүй болгочих чиж байгаа. Тэр дараг болохоор дэслэгч байсан ч хурандаа болчих юм. Шууд хурандаа. Сайн зохицуулт энэ хуулиар чинь юм л юм боллоо шүү дээ. Тэгээд цагдааг ёс суртахуудаа байлгаж яасан ганц юм ийм байхгүй бол гачиж байгаа. Гадаа өмсдөг өвцнүүдэд хар өвц хийгээд өвчихсэн. Зөө тий. Би уучлаар асуудаг байхгүй. Наадах чинь хэр зэрэг өвцс үгүй. Нэг л амар юм байна. Яад хууч уцтай байхад өглөө болго хувцсын дүүдэж сэвэр явдаг байсан. Одоо бол эвхэ шидчихдэг. Угаах шаардлагагүй бас. Инээлдэ тийм яриад байгаа байхгүй. Ойлгож байна уу? Ийм шинжил байдığım. 30 мянган албаа хаагчд үйлчлэг нэг орчин үеийн нэмэлт байгуулж яхих контор болох гэх шинжил гэдэг юм уу? Хэтэрнэ гэхдээ арай хэтэрч байгаа үз. Би зургийг гаргуулаад бариулаад хоёр аппаратын байрлуулж өгөөд явсан хөө шүү дээ. Тэгэд тоног төхөөрөмжийн солонгосоос аваараа. Солонгосоос авах Батуулдын зээлний 17 саядын тоног төхөөрөмж нь байгаа шүү. Ийж хэлээд засгийн газрын бичиг нөгөөд явсан хөө шүү дээ. Одоо контарч явахгүй эмлэгч байхгүй. Гэзээ дуусах нь мэддэггүй. Ийм юм чи яаж дэмждэг юм? Тахрын албагийн хачин байгууллаа ажичсан. Үтхээр хинт хэрэгтэй. Шүүхтэр ирж байгаа хүн чинь шүүгчээ сайж хэрэгээ яаж нэг шийдвэрийн баг зэрэг ял авах уу гэж зүгээр. Залуучууд ярдгаар амтан болчихсон үрдэг байхгүй юу? Үнэн мэт. Тэгэд болохгүй жаахан эсрэг үсл үзүүлэх юм бол ганц хутстад хажууд нь аймгийн цагдаагийн хэрэл доор нь бүжигнүүлэл зохицуулаад шүүх хурл аюулгүй явждаг л байхгүй. Уу энэний төлөв бүхлөтэй алба байгуулж шít. Би сая зам үйлдэл очсон чинь тэн тахри албаны салбарын дарга гэдэг нэг энгийн хутс төр нөхөр байна. Мөнгө байгаа юу байхгүй. Машин байгаа юу байхгүй. Одоо тэгээ яах вэ? Хоригдлаа хаша зөөх үү? Мэдхгүй. Цагдаагийнх нь зөөж өгөх байлгүй. Одоо чамд мөнгө байгаа юугаа цагдаага наран даргаас над ямар мөнгө байд байх. Гэдэг чи шинчлэх юм. Би бол татан буулга гэдэг юм. Хурдан татан буулгаа наадах. 21 аймаг тахри алба байгуулна гэдэг чи аюул биш үү? Бөөн зардал шүү дээ. Хажууд нь цагдаа байжлаа шүү дээ. Би энэ мөнгө хідэн цагдаага болж өгвөл нэг айлын авгаагийн тугаа хардаг болгочих санаатай. 3 оноос хойш 11 жил энэ кобан гэдэг юм бариулаад зүтгэл байна. Одоо сая их хурлаар гуйсаар байгаад засгийн газраас 0 юу ч байхгүй орж ирж байгаа энэ жил. Тэгээ их хурл дээр элдв амтнаас хошуу урмад явсч гуйсаар байгаад нэг 2 тэрэм дөрөг тавиул нэг 17 компани мөнгө энэ жил тавиулж байгаа. Ирэх жил дахиад нэг 17-аг барихад 330 сум компанитай болно. Энэ тал дээр нь бол би тэмүүжин хийж чаддаг болгоны чинь дэмжин гэдэг. Энд чинь Тэмүүжин гал нэмдэрч алба биш шүү дээ. Энд чинь Монгол улсын хуулийн байгууллага шүү. Таныг чинь хоцрогдсон. Бүдүүлэг. Та ер нь ойлгох байха. Энэ хуулийн шинжилгийг дэмжээгүй. Энэ хуулийн шинжилгийг шүүмжилсэн болгоныг муусан ойлгохуд би та нартай хатуу тэмцэнэ гэж мэддэгдээд байгаа шүү дээ. Уу дээ би чинь одоо та ойлгохын багсуур тамд орчих юм шүү. Батгүй матгүй ч байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Их хөрийн гаргасан нөгөө жагсаалт л үү? Өртөмнөх уралдаагаас гаргасан жагсаалтын тавд нь вил орж байгаа юм чинь. Мангарал гарах шүү дээ би чинь. Туулдаж арга. Зүгээр ер нь бол буруу юм хийх гэж л оролдоод байгаа юм л дээ. Их сургуулийн багш хуульч болохын тулд жишээ нь 3 юм заавал үтсэн байх шүү дээ. Чи эрүүлжүүлэхэд очиж үзсэн байх хэвээр. Тэнд хүн ямар авир гаргадаг бидсэн байх хэвээр. Чи гэмтлийн эмнэлгээр орж үзсэн байх хэвээр.
чи задлан шинжилгээнд орсон байх хэвээр. Ихсгүй маст. Тэгжээч хуулийн ажны хат өгөдөг метр нөхөхөөс биш. Энэ гурвыг үзээгүй байж чи хуульч гэж өөрийгөө ярина байхгүй. Зовлонгийн ер ойлгохгүй. Би чинь 5 жил улсын прокурор байхдаа дээд шүүхийн шүүгчнээс айгаа тэднэрт мэрэгжлийн юм ярьдаг байсан байхгүй. Коридорын шатар гарахтай хүртэл би тэднэрээс айгаад өөр мөхрийн шатар гүйж гардаг байсан байхгүй. Улсын прокурор хоёр шаттай байхгүй. Тэдний нүдэнд харагдахгүй тулд жоохон хөөхт. 5 жил болж байж би нэг мэрэгжлийн ганц нэг юм цорцор гэдэг байсан. Одоо чи хуулийн сургууль төгсч ирэнгүүт шилэн үзэн дээр мордчиход хичээл заагаад болчихгүй шүү дээ. Тэх ёстой юм шүү. Нэг үгүй байлгүй дээ. Хуулийн шинжилгээний тухай улсын хурлын дарга миний энэ ярилцлаганд орж явахдаа хэлжсэн. Энийг чинь Тэмүүжин гинт сэдээд тэнгэрээс бууж ирээд хэлэх гэдэг юм шиг нямд орж ини чи ихлүүлж исэн юм аа. Гэж ярьж исэн. Тимээр бол болж лээсэн л да. Хуулийн шинжил гэдэг чинь ийм л юм л да. Одоо жишээ нь Америкийн үндсэн хууль 200 жил наслахтаа 19-нд өөрчлөлт. Би тоог нь баг зэрэг андорсан байж магадгүй. 1805 оны Наполеоны иргэний хууль гэж байдаг. Одоо Франц тэр хууль мөрдөгдөж байгаа. Тэр хуулийг Япон уулсан 49 онд. Японууд өөрийнхөө гараар яг над шиг мутарлаад орчуулсан юм аа надад музейд хуулийн яамныхаа музейд үзүүлж ирсэн. Тэр Наполеоны иргэний хууль Латин Америкийн бүх орнуудыг Японоор дамжаад энэ Зүүн Азийн орнуудыг тэр чигт нь бүргэсэн. Наполеон шоронд орохдоо би сүүлийн ганц тулдаанд ялагдаж шоронд орлоо. Тэгтээ миний иргэний хууль бүх дэлхийг эзлэнэ гэж хэлээд шоронд орж ирсэн түүх байт юм шүү дээ. Хуульч нь тэгж тогтвортой байж аж энэ чинь ёс суртахуун болдог гэдэг шүү дээ. Нэг өглөө буруу хөл дээр босч ирээд эрүүгийн хуулийн өөрчлөлт байна гэж байхгүй шүү дээ. Наад эрүүгийн хуульч нь бол эцсийн дүндээ бол Монголын тусгаар тогтнолыг хамгаалдаг ганцхан хуульч нь эрүүгийн хууль байдаг байхгүй. Монголын тусгаар тогтнол. Эрүүгийн байцаан шийдэх хуулийн хил гэж юм байдаг юм шүү дээ. Эрүүгийн хуулийн яг танд чанга санагдахгүй байна уу? Энэ таны оролцож хийсэн хууль шүү дээ. Юу чанга байдیں۔ Арай дэндүү чанга шүү дээ. Чанга шүү. Гар утас хулгайсан хүүхэд 10 жилийн хөрөх ял авчих шүү дээ. Тэр чинь нэг олон удаа хийгээд ирэхлээр засаршгүйгээр арварж шийдэгдэг байхгүй юу? Би бүх эмэгтэйчүүд хоёр хулгайсан хүүхэд бас тэгж хадгач хутлаа. Хутлаа мэдээлэлд яваад байна. Наадах чинь юу байдаг вэ гэхээр би бүх эмэгтэйчүүдийг нэг суулж чи гэж эмэгтэйчүүдийн хорхотор 9 онд байнууд очлаа. Тэгээ нэр нь ямар хүмүүс ял эдлээ тань гэж хуйн гэрэг гаргаад ирэхэд бүгдийн хин хуйн гэрэг картуудын толгой даруулна гэсэн чинь хоёрхан төрлийн хэрэг шийдэгсэн байна. Хүн аим. Хүнд гэмтэл байхгүй шүү баг. Тэгээд дээрэс нь дийлдэшгүй нэг залилдаг авгачуд байдаг шүү дээ. Ирдэл энэ хоёр. Хүүхдээ хорхын хорход ял эдлж байгаа тэр хүүхдүүд чинь бол дандаа хүн амьд хэрэгтэй хүүхдүүд шүү дээ. Бусдын даанар хүүхдээ хорх торж ийн гэж бодож байна. Хутлаа шүү дээ. Хэвлэл шоромчсон улс боллоо гэдэг шүнжил явагдаад байна. Социализм үед 5000 оригдлтай байсан юм. Одоо 5000 оригдлтай. Одоо бол нэг 7000 орчим байгаа. Шоромд нь хориглууд нь багтаха болилоо гэж. Багтан дөө орж гараал одоо л багтаха байж байгаа байлгүй. Багтаагаад болж л байсан юм. За за. Оролт гаралтын процессыг байдаг байна. Хамгийн том тоотой хоригдл 1984 онд 8500 хүрчээсэн. Одоогийнх чинь бол 5-7000 хооронд байдаг байхгүй юу. Энэ манай ершээлийн хувьд гарахаар нэг 1000 орчим хүн суллагдсан юм л да. Анх удаагийн гэмт хэрэг үлдсэн, болгоомж руу гэмт хэрэг үлдсэн. Үлдсэн дандаа давтан хэрэгтэй эсвэл хүнд хэрэгтэй хүмүүс байдаг. Хүнд хэрэг гэдэг жишээ нь ямар хэрэг байдаг вэ гэхээр ямар хэрэг байдаг вэ гэхээр чиний нүрийг хүн хараа таньдгүй уулчинд өрсөж чинь нэвт гэж хүнд хэрэг гэдэг л байхгүй. Хевлийн чи хүндийг нэвт утглаад тэр хотх цааш орсон бол тэр чинь хүнд болдог байхгүй. Тэр хүмүүсийг өхөрдөж болох уу? Жишээ нь хохирчийн асуудал ярихгүй байх. Монголын хуульч тохирчтой асуудлыг ерөөс ярихгүй байх шүү дээ. Миний чангалчсан юм чи хоёр байд юм.
Нэг нь бол тэр хүнд гэм тэрэг үйлцэн хүмүүсийг тэнсдгийг боловчсан. Сайн ярьдаг маягийн хэрэг хүн алсан хүнийг тэнсдгийг боловчсан. Тэр тэнсэн чинь байс үед яадаг байсан юм гэхэлэр дарга нарын баян хүмүүсийн хөөтүүд нь тэнсэн аваад жирийн ардын хөөт нь ял эдлээд явдаг байсан. Тэр баян айлын хүмүүс хөөтөд сулулж авахын тулд нөгөө муу мөнгө чинь явдаг байсан. Тэрийг хаасан юм нэгдүгээр. Хоёр дугаарт хохирлоо төлсөн болвол чамайг өрдчил сулна гэдэг нэг чангаруулт хийсэн. Ийм хоёр чангаруулт байдгийн. Бусд нь бол байдаг л яах вэ? Авилгатай тэмцэх газар ажил хийхгүй, ажил хийлгэхгүй байна. Авилгатай тэмцэх газар захиалгаар хүмүүсийг шоронд хийдэг боллоо гэж алтан үеиг ерөнхий сайд бахта удаа дараа мэддэг байла. Та юу гэж бодож байна? Гүмэтгэхгүй нэ авилгатай тэмцэх газрын дарга нар алтан үеийн дэнд очихал чамаа барьж хорно гээл суугаад байсан гэж би дуулаагүй юм байна. Зарчмын хувьд наадах энэ шиг балаа юм байхгүй. Авилгатай тэмцэнэ гэж ядлаж гарч ирсэн байна. Тэгсэн нэр мана номын хурал хуралдаж байхад 658 нь авилгач хуралдаж яана гэж эвлэгдүрж ярьж ирсэн. Тэгсэн. Тэг авилгатай тэмцэнэ авилгачдын газрын хөрснөөс арчна гэж ирсэн. Тэг өөрснөө холбогдоод ирэхлээр яахлаар ажил хийхгүй болчдөг лээ. Хууч нь уужиддаг байсан бол энэ дэр идэж шүү дээ. Харуулж байгаа дэдэж шүү дээ. Мөнбит. Намайг харин гэж ярих юм бол хата хатуул гэдэг юм. Миний үед бизнес эрхэлж байсан хүмүүс бол ёстой зөвлөм байсан шүү. Хэрэг тэргүй хоёрын хооронд юмар битгий эднийг дарамтлаад бай. Эдийн засагч нь умнаа. Хоёрын хооронд юмар хүн ургаад байхаар зөрөх зөрөхөд өгчт юм аа. Наад Монголын чинь эдийн засаг дөнгөж хавар хэндэлж байгаа нэлх ногоо шиг байдалд байгаа маа. Наадхи чинь ургаж яхад нь гიშгчиж болохгүй. Болгоомжтой юм та нар хандараа гэж хэлээд захиад яддаг байш. Бүр аргаада сүйдэн би байсан цагта Монголыг улс төрийн гиндэн болгохгүй шүү гэдэг хэлээд би заал дүр хурлыг хаяад гарч ирсэн. Одоо эргээд хардаа. Хэний үед хэн шоронд орж хэн ажил хийх гэж байж байгаа. Өөрснөл эдгээр тийм ярьсаар ажил харь эргэ сууж байгаа шүү дээ. Би гуйутан байхдаа нэг ном уншсан. Би 10 төгсөх хүртэл Монголд орчуулагдсан баг бүх классикуудыг уншсан Бальзакас эхлээд. Уйутан байхдаа Валентин Зорин гэж орсын том Америк судлаачийн Титэмгүй хаад гэдэг ном уншсан. Тэр Титэмгүй хаад гэдэг нь бол Рокфеллерээс эхлээд хаанд хүртэл Америкийн бүх тэргүүлэг байж шүү дээ. Тэр ном миний сүүлийн энэ хуулийн ажлын амьдралд мөн их нөлөөсөн да. Энэ зах зээлийн чинь нийгэм анх хөл дээрээ зогсож явах үедээ бол бүтэл хэдэж шүү дээ. Нарийн ярих юм бол ураг хөллөр үдмийнхэн ч луурчин тэр хаанд чинь мөргөдөд тогломчл байсан байхгүй. Коммунизмыг дэмждэг ганц миллионер байсан Америкт. Тэр мөргөдөд тоглож яваад нефтийн скваж оччихгүй юу? Тэрнээс ойлгосон юм бол энэ хуулийн хүчрхээллийг эдийн засагт хамаа намааг оруулж болохгүй байх гэдэг юм их хатуу ойлгогдож. Тэгэл гар хөдөлж эхэлж яхад л нөгөө ном ирээл хавцаар гар авчаал. Хоёрын хооронд юмар тийм байхгүй шүү дээ. Ирэх төлөвтэй байсан шүү дээ. Дарамтлаг хэсэг нь явдаг газар яваад эдний нэг амарваа. Тэр бас үнэн шүү дээ. Яг энэ орсууд нэг биеийнэ мафийнх нэг биеийнэ буудаж ал нэг 5 жилийн дайм боллоо шүү дээ. Ярээд өнөө орс гэдэг одоо кинонууд гараад байгаа биз дээ. Тийм. Монгол яг тэр л болох гэжсэн. Өнөө юу маргааш юу л гэдэг асуудал байсан. Хүүрийн газар аваачаад нөхөө хаад үйлүүлээ суулгачихсан. Гүүрэн дээрээс олсаар хөлийн дүүжлээд доош харуулчихсан. Герт нь байсан хүний алчихсан. Гүчтэй юм намайг 2000 он цайд болж яхад болж л байсан шүү дээ. Тэгэхээр наад эдийн засгийн асуудалд чинь болов Монголын хуулийн байгуулах их болгоомжтой хандах хэрэгтэй асуудал байхгүй юу? Одоо жишээ нь ингэж байна. Чи багш байлаа гэхдээ би сурагч чинь байлаа гэж бодъё. Би чамдаг гутлаа бачаад өгчихөж байгаа. Баярлалаа багш. Энийг манай улс төрчид авилах гэж ярьж байгаа. Тэгсэн хэрнээ өөрөө хүргэндээ
хэдэн тэр бумаар нь мөнгө шилжүүлчихэд энэ авилах биш. Тэгэхээр нь бидэ гэж байгаа. Үхсний чинь авилах. Насан туршийнх нь хоол бэлдээд өгч байгаа багш хүндээ ганц ямиг аваад аваачаад өгөхэд ямар юм нэг чинь авилах байд. Би энийг зөвтгөж ярьж байгаа юм биш. Наа чинь хүй юусны хэрцээний асуудал. Ийм юмыг та нар шудраг зарайлчаад авилах чинь гэж үсрээд байдаг чинь ямар учиртай юм та нар. Би авилахын сэдвэр нэг ярьдаг юм шүү дээ. Аль болохоор төвчгийг боддог юм шүү дээ. Танд юу нэг авилах үгүй гэж хүн ирж ийв үү? Өөх гэж оролдчихав уу? Надаа сайн шүү дээ. Над дөхчих чаддаг. Манай агентлогийн дарга нарыг нэмдэж хүнийг цагиндаг гэж ойлгод юм шиг байна. Манай агентлогийн дарга нарыг би ураг загинж үзээгүй юм шүү дээ. Тэд нар яадаг байсан юм гэхээр нарийн бичгтэр орж ирээд өнөөдөр цаг агаарын байдал ямар шугам байна гэж асуудаг. Тэр нь миний ааш ямар байна гэж асууж байгаа. Бүрхөгдөв байна гэхээр нь тэд нар буцаа явчихлаа. Цэлэмсэн үед над дараар ирдэг байсан. Хулгай хийгээд хуульдан зохион байгуулаад улсын ажил өмгөөд үзээр. Тэгээд энэ гурваас ангид байгаад ажиллах гэх юм бол би та нартай юуч ярихгүй гэж хэлээл бүх юмыг өөрсдөнд даатахад явдаг л байсан. За, битүүрийн нэвтрүүлгийн цаг 10 цаг дуусах ёстой байсан. Одоо бараг 11 цаг болж байгаа шиг байна. Хоёлаа дуусах уу? Дуусахыг дуусах. Сүлжээ асуулт асууя. Таарих уу? Хаяа юм шин. Их уу? Гүй дээ. Тааруулаад очих уу? Тэгтээ зарчимтай шин. Зарчимтай уу? За би тэнд нэг дүрсвчлэг бэлдсэн. Аа за. Олимпийн юм байна шүү дээ. Тэсэн дээр та. Мангтур гарэт нөхцөл хэдлийн батар сэдэл үзөө. Тэгээд энэ ямар санагддгуу тэнд. Би дээр өчн бас халамцсан байсан юм аа. Ард нь нугдсан байсан. Би муу санаатай архич учраас гэрлүүгээ явчихсан байхгүй юу? Энд гурав гарцсан юм уу? Эндэр гарцсан юм байна. За за. Тэр өдөр чинь хүн болгон баярлж ялаа шүү дээ. Тэгсэн тэгсэн. Тэгээд нэр шал дими гарсал байгаа. Ийм үед олны өмнө гарч хэрэггүй л байхгүй юу? Хэрэггүй л байхгүй юу? Жишээ нь балбар. Би балбарын төргийн тусламжийн машин байсан шүү дээ. Балбар яхаа ягаал татаал чуулганы хурлдаанаар орох гэхэд над дуудлага ирнэ. Балбар явж байна. Би тэнгэрээс та 100 мэйлдэж өгөн шүү дээ. Тэгэл яг урж амжих юм татчихаачаал. Тэнгэрл орохос нь өвн. Орохгүй. Миний үгэнд орно. Энэ гурийн төргийн тусламжийн машинууд багц болсон. Угаасаа машингүй байлгүй. За за. За манай миний урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт ирж ярилцсан. Танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Баярлалаа та. За. Илэн далангүй ярилцлах боллоо. Цензүргүй ярилцлага. За, баярлалаа үзэгчтэй. Энэ бол 2 дугаар сууг. Цензүргүй яриа нэвтрүүлэг байлаа. Ирэх даваа гаргийн 21 цагтаа эргүүлцлээ. Баяртай.